Өглөөний мэнд. Өглөөний мэнд. За бол зөөрэ. Ингээ байжсан яах вэ? Айдуулаа. Тэгэхээр чихэн үнэлтэд хийч тийм үү? Хэлцээ гараад. Дүгнэлж явах те зүгээр нөгөө өчтөрийн групп 1-ийн D1-ийн тоглолтуудыг те. Хэдүүлээ 5,000 1976 6000 болж байгаа юм шүү те. Дараа 4,000 юу ах. За энэ үзэж байна. За ингээ эхлэе. D1-ийн газ дүгнэлтүүдэд хэдүүлээ ярьчих гэж бодож байна. Өнөөдөр харин зав гаргаад TI-я 2 өдрийнхөө группийн тоглолт тэн зав гаргаад ямар ч сүрээдэрлээ 11 цаг болж байна. Би баг энгийн өдрүүд бол 1-2-оос наашгүй бай. Гаргаж шүү манайхаа олоорой. Яа. Чихтэр сони басан. За миний тайлбарыг яг цоврол A3 те энэ тоглолтууд 4 тоглолт дээр бол би орч чадаагүй байгаа шүү те. Secret Liquid-ийг 2 тэгсэн. Ба энийг бол бүтэн үзэж чадаагүй. Highlights-ыг үзсэн. Secret бол амар байлээ. Гэр амар. Liquid-ийн 90% дуусч индаа л гэж би бол өвдөд өгсөн шүү те. Dota2. За эсрэгээр Go-ийн ертөнцид бол NA Liquid бол одоо дэлхийн чансаг тэргүүлж байгаа тий. Dota-гийн Liquid болохоор ер нь 90% нэг яра ингээд дуусч байгаа юм болоо да гэж харсаа. Secret 2 тэгдэ айцсан байна. TNC ер нь бол айгуу тийм сонин баг яг high tier багт ордгоо хэрнээ TNC энэ томчуудтай одоо дэлхийн чансаг тэргүүлдэг томчуудтай бол амар тоглолдог. Энд тэнцүү тоглолдог, заримд нь хождог. Тэрч утгаараа LGD-тэй тоглосон тоглолт өчтөрийн тоглолтод нэгээр тэнцсэн байна. Амар. Chaos Alliance 2 бол нэг тэнцсэн байна. E-Home King Gaming баг Miniski 2 тэгээд тэнцсэн байна. За ингээд группийн оноонуудаа хэдүүлээ харцгаая. За A group бол ерөнхийдөө баг үхлийн зоон болцсон юм байна. Underdog гэж бодож исэн одоо newbie энтер бол үнэхээр аимшигтай тоглолтыг үзүүлж байгаа шүү дээ.
За ингээд Secret 3 хожилтойгоор таарсан 3 учраа бүгдийг 2 дэг ярьцтай очсон гэсэн үг. За 3 хожилтойгоор 6 оноотой Group A эцгээд зэргүүлээд эхэлсэн 9 багаас. За эхний тэгээд LGD, TNC, Miniski өнөөдрийн тоглолтуудаас их санаа юм болох бах. Newbie, Liquid Aliens дараагийн дөрөвт нь байгаа. Liquid бол нэг хожиж 2 хожигдсан. 2 оноотой нэлээд доогоор ороод ирсэн. Chaos болохоор нэг тэнцээ 2 хожигдол гээд нэг оноотой хэсгээсээ бараг хамгийн сүүлийн байранд орж байна. За өнөөдрийн тоглолтууд нь бол нэлээд гол тоглолтууд болж таарлаа. Thanks гайрд нэ. За B group болохоор Vici. За энэ ягаад тоглолтын дотоо нэг тоглолт дотоо байгаа штэ. 2 хожилтоор 4 оноотой орох хэсгээд нэгээр тэргүүлж байна. Араас нь OG Virtus Pro Fnatic. За дараа нь Dota хэсэгт Navi, EG, RNG, Infamous, за Ninja минь орж байна одоогийн байдлаар. За ингээ A group-ийн тоглолтууд бол ер нь бол 3 тоглолцсон байгаа. Өнөөдөр тоглоод эхэлж байгаа. За өнөөдрийн бидний үзэх тоглолт гэх юм бол би гайхаал байна. За эхний энэ B group-ийн 3 дахь тоглолтыг бол орох хэрэг байна уу даа л гэж бодож байна. За ямар ч эхний геймүүдээ бол дуусгацсан тийм. Vici VP2 тоглоосоо VG очиж явах шиг байна. EG OG2 тоглоо OG ихний гейм очсон. За NIP Fnatic 2 тоглоод NIP хожсон байна. Navi Infamous 2 тоглоод Navi одоо Infamous хожигдсан байна шүү дээ. Infamous ихний гейм авчиж. За одоо бол тэнцээ хэрэгтэй. За дараагийн одоо энэ B group-ийн 3 дахь тоглолтын дараа A group-ийн 4 дахь тоглолт эхэлнэ. Эндээс харин гайхаад байна. Би бол өөрөө Liquid-ийг дэмжиж байгаа фанат, Liquid-ийн фанат. Тэгээд Liquid-ийн Miniski-г гаргах уу эсвэл LGD Newbie-г өөрийнхөө тайлбартаар явах уу гэд би гайхаал байна. Hi. Thank you man. Манайхан тэгээд санал оруулж болно. Аль багийг үзмээр байна. Ер нь бол яг би дэмжиж байгаа бага гэдэг утгаараа Liquid-ийг бол тайлбарлаж болж байна л да. Өшөө бас сонирхолтой тоглолт гарах баг гэж маа. LGD Newbie 2 яах юм бол доо. Хятад багууд бол ерөнхийдөө NA бүсийн Америк багуудыг бол хялбархан буулгаж аваад байдаг. За дээрэс нь LGD бол үнэхээр ууртай байна гэж хүмүүс их ам сайтай байлээ. Харсан уучраа зүгээр хожоод яваад байна гэсэн. За тэгтээ үр дүнгийн ингээ харчээ LGD. За 2 хож нэг тэнцсэн байгаа юм шүү дээ, тэ. A group A group-ийн 4 дахь тоглолт явна. OG одоо тоглолцож байгаа, тоглоо дуусчихж байгаа. Баг 2 дахь гейм нь эхэлсэн явж байгаа бах те. Одоо энэ A group-ийн 4 дахь тоглолтоос эхлээл явах гээд байна л да. Ерөнхийдөө бас ингэж явал зүгээр юм байла манайха. Одоо жишээ нь хараа нэг тоглолт харчлаа штэ. Liquid Miniski-гээ харчлаа гэж бодоод арийнх нь яг нөгөө broadcast-ны явах тоглолтууд яг нэг цагт араас огцраа явах тоглолтуудыг ингээд дагнаад авчвал зүгээр ингээд сөөлжөд явахлаар цагийн нөгөө өмнөх группийн тоглолтууд нь дуусаагүйсээ шалтгаалаад цаг нь зөрөөд тэгээ 2 тоглолт заримдаа давхцаад энэ төр гэдэг андрын болчиход байгаа. Тэгэхээр бас араарынхаа тоглолтуудыг харчвал те. За энэ 4:30-ийн Liquid PSG LGD 2-ын тоглолт амар юм болох байхаа тий. Энэ бол бүр амар юм болж дараа. За оройн 7 цагийн тоглолтыг бол би бараг тайлбарлаж чадахгүй хаа. 4:30-ийнх дээр бас амжихнаагүй юу. Өнөөдөр үдээс хойш ажилтаа байгаа. За ямар ч гэсэн ингээд нэг 4-өөс 6 тоглолтыг л хэдүүлээ хамтдаа бай да тий. За одоо шууд тоглолт руу ороо явуул яа дээ. Өвжи EG 2-ыг тэгээ үзчихөө. Шоо яриа явчихоо. Би зүгээр хамаагүй. Шоо яриа явчих. Өнөөдөр бол нэлээд цаглаа. Өчтөр 9 цаг ярьсан байлаа. Цаг ярьсны дараагаар бол өмөглөө. Жохон хоолоос. Я OG EG рүү орлоо шүү. Тоглолт нь эхлээ явж байгаа юм биш. За дууд дүрсний өндөр чанартай үзье гэж хүсэж байвал манайхан YouTube болон Twitch сувгуудаар маань бас давхар цацагдчихж байгаа. Өчтөр би нөгөө пайса мартцсан.
байсан. За пасс ямар ч санаад. Double multi-stream ээжлээ. За Twitch, YouTube, Facebook Gaming гэдэг 3 газар бол давхар стрим явуулж байгаа шүү. За энэ easy. Creed Dark Willow авсан байгаа. Наана ямар ч хийсэн support-ын унгаас өөрөө амьдуулж чадах нөө. S4 зүгээр зогцсон. Дахиад Flying. Grimstroke-ыг унтуулсан. За унтуулаас ирсэн Jirax-ийн Fisher байгаа. Оо. Grimstroke маш гоё ста орж ирээд дайныг унгаас. За double kill хийчлээ. Jirax мана байхгүй гэж бодсон болов. Jirax бол хоёроо тотемороо дивсээд Fisher тавих мана бол байла. That's so too good. За Баатар сонголт драфтын ерөөхдөө маш уртаар ярьчих гэж бодож байна. Өвжи Notel Grimstroke support байрлал дээр Anna Juggernaut carry байрлал дээр Jirax Airshaker support байрлал дээр Seb Magnetower за өөрийнхөө бас Popstar байх үеийн аимшигтай одоо signature hero-уудынхаа нэг бол Magnetower-ыг бол Seb авсан байна. Энэ үед Hobson-гийн хувьд бол Pogna. Энэ дээр Magnetower-ыг бариад авсан. Стизигийн Star. Magna бол гол онцлаа. За EG-гийн харин драфт. Artizi Swin нэг дээр carry барилал дээр. За ахаад Samuel хоёр дээр mid lane-дээ Ember Spirit. Lie. Position 5 дээр Ben. S4 position 3 offline дээр Abaddon. Position 4 буюу hard support дээр gang support дээр Wheat. Dark Willow гэсэн батрууд гэсэн байна. За ямар ч гэсэн нэг kill-ийн зөрүүтэйгээр бол EJ тавалтыг хөшөөжилж байгаа. За game 2 цувралын маань нэг game-ыг өвжи өрн болгоцсон. За энэ дээр бол EJ тэнцээ авах хэрэгтэй гэж жагаад. Radiant's bottom tower is under attack. Өвжи бол өнгөрсөн жилийн 18 оны TI-ийн авраг баг учраас бас нэлээд хүмүүст бол хүлээлттэй байгаа бах. Тэр ч дугаараа group stage-ийн тоглолтууд өвжи бас нэлээд давгүй тоглолтуудыг бол тэгээд явж байгаа. Тоглогчдыг last hit-ээр Swin. Artizi Radiant's bottom tower is under За attack. Thompson. Dark Willow-ыг унгаж чадсангүй өөрөө бол унхан тодорхой. Гол in the womb of Niktasha. rotation ирээд Pogna Dire's унгаачлаа. top tower is under attack. Dire's middle tower has been denied. Radiant's bottom tower is under attack. Манай шеэрлээд Dire's маш top олоолаа бас tower is under үзээсэй гэж attack. хүсэж байна. No deal. Энэ унхан тодорхой болчихж байгаа юм байна да. My lines fade. Night claims another. Radiant's bottom tower Нэгдүгээр скиллээ is under шийдэх attack. боломж нөтөлдөд ирсэнгөө. Artizi гэснээр Radiant's bottom tower 30 has минутанд fallen. юутай base boots-тэй Midas гэдэг бол үний өндөр network-ыг үзүүлж байгаа. Аана дахиад дээр Dark Willow-ыг унгаачлаа. Dire are scanning. Dire's structures are fortified. Dire's top tower is under attack. Radiant's middle Дахиад tower голд is rotation under ирсэн. attack. Moiling gang Dire's top tower Jirax-ууд has ард нь хүнээ хамгаалж ирсэн. За дахиад 6-аад ороод ирсэн. Swin орсон болтоо оруулцаа. Нөвдөл дахиад унгах нь. Of my life fade from memory. Өвдөл өгсраад 2 унчлаа. Энд Radiant's Samuel middle дахиад tower is under attack. Shaker-ыг барьж авах гээд байна. Арц голын таврын EG-ийг хэмжүүлсэн. За map control-ийн хувьд бол хоёр баг ерөнхийдөө тэнцүү шахуул байна да. Яг хоёр map-ийн хоёр талд об зооцсон. EG-ийн об бол нэг об нь нэлээд агрессив. Dead jungle-ийн өндөрлөг хат дээр зооцсон. S4-ын 6 уншаад 6 дээр мэдээж damage үзүүлсэнгүй маш багаантай. 6-гийн нэр нь дандаа ульт гэж ярьж сурахгүй бол би нэг хуучтаараа 6 гэж ярьсаар байгаа. Тэ? Ульт гэж ярьж сурнаа. Damage.
За энэ бол би Dota 2-ын тайлбар хийгээгүй маш одоо удсан ныхаа дараагаар тэн одоо хугацаа өнгөрцөн байна. Тэснийхаа дараагаар TI-аараа group stage-ийн тоглолт өөрийнхөө ажлын цагийг тааруулаад боломжтой цагаараа тайлбар хийж байгаа гэдгийг манайхан ойлгол их баярлах байна. За тэгээд эргээ формд одохгүй орчих واخа гэж бодож байна. За голденд топсон нилээн агрессив нилээн цөмөрцөн байгаа. Дөрвөн хүний гэнг орж ирсэн. За Ember getting speed. За энэ сая өвжигөөс топсон би хайнгуйл хийж гинүү да. Голд цөмөрцөн нилээн урдаар явж ирсэн. Өвжигийнхэн голынхаа левелинг тааврыг хамгаалахаар бидэд ирцгээсэн. Богноо бол төрөөд мэдээж голдоо ирэх бах. За тэр хооронд дахиад барьлаа. DG-ийн маань өөрчилчлөө. Бүх тоглогчдын нэтвордоор RTZ тэргүүлж байгаа бол араас нь багийнхан тоглогч Samuel. За өвжигийн хоёр кор бол ялангуяа топсон бол нилээн одоо эвгүй барамтай явж байна. Офлайнер херооныхаа ард орцсон явж штэ. Ямар ч нөхцөл байдал цаг үед яг барил дээрээ бас өндөр перформансыг үзүүлдэг цөөхөйдэн тоглож байдаг. За топсон бол арай л гэж чадахгүй байгаа. За мидлейн нэг алдвал ингээд нетворд алдчихдаг. Мэдээж тоглолтын сүүл үе рүү бол топсон. Гүлээд ороод ирж байна. За дээр магнитаортой ямар ч байсан Dark Willow-ыг унгасан. Гол тайрн Amber ороод ирсэн. Ban энэ шууд Grim Stroke-ийг идсэн байсан. Grim дээр шууд магнитаор 6-аар зарцсан. Голын баримтчилгаа гэнг өмчлүүлсэн. Jirax дээрээс нь эрт Amber Spirit-ийг барих боломжтой. Amber Spirit бол ганцхан станта баатартал баригдахгүй. Ганц станта баатартал баригдахгүй. Сайн мэдүүлдчихлээ. Radiant's bottom tower is under attack. RTZ-ийн тоглолтчдэр би ээжигийн тоглолтыг бас хоёр тоглолтын дээр нилээн форм гол байлаа дээ. Нилээ дунжаага харагдчихсэн дээ RTZ. Голденд Абдоныг өвжигийнхэн барихаар нилээ шахаад Вебе ямарч байсан сэб явуулаад наашин татсан боловч Ана жоохон хол зайтай байсан. Урагшаага орч чадсангүй. Healing Ward-а тавиад орсон багийнхаа цусыг голынхаа тааврыг л хамгаалж дай их гээд байна. Radiant За тоглолтын явц ерөнхийдөө баг багаар DG-ийн тал руу яваад байна. За одоо 3000 голдны зэрэгтэй 3 киллний зэрэгтэй төгсөжилж байгаа. За саяны Цэбийн Ward-ыг орог хартсан баг. DG Invisibility. Discord Arcane Boots-тэй пугна. Пугна бол зүгээр маш өндөр burst damage-ийг л ард зогсож үзүүлнэ. Тэрнээс шуурд орж бол initiate хийхэд бол хэцүү баатар. Яг хоёр багийн баатар сонголт болон дайны төлөвлөгөөний тухайд бол ерөнхийдөө Сэп Магнитавр төрүүлж дааграа авахгүйгээр тоглох юм бол өвжигийнхээ ерөнхийдөө дефенсив буюу хамгаалж тоглохоор тактик сонгож байгаа бах. Мэдээж жижиг ихлэ төрүүлж оруулж ирсний дараа нэг амьсгаа авч хамгаалж дисчээд эргүүлээд ярина өвжий бол дайралдаг гэж болно. За S4 энэ дээр Shield нөмрөд ороод ирсэн. За RTZ-ийн Insta ямарсан Jirax дээр орсон. Дээрээс нь нөвтэй л ирж байгаа. Jirax 6-га газар хий дэвссэн. Себин маш гоё reversal хоёр баатрыг
Дээрээс fly. Магнатаврыг эзэлсэн. За Earth Spirit, Ember Spirit. Нэг баатрыг унгачаад дахиад цаашаа 3 баатрын гол ганцаараа орсон. За S4 бол нилээн дисэж чадлаа. За RTC за Shield нөмөрсөн идэж Анагийн спин нилээн өндөр дэмэж үзүүлээд байна. За Ана. Double kill. Маш гоё double kill-ийг Juggernaut хийсэн. Never refuse gold. За ахиад нааталт нь бол EG-гээс Ember Spirit mega kill хийж байна. RTC-ийн хувьд бол жоохон харамсалтай юм болчлаа. Хамгийн өндөр фармтай тоглогч. Минут орчмоор бол фармасаа тасарчсан хозорчлоо. God, I love my Netboard-ыг энэ хооронд мэдээ Jagger, Ana тэргүүлээд эхэлж байгаа юм байна. For my coffers. За том дан дээр бол EG Evil Genius-ийн маань ихэд бол initiative төрүүлж хийхээр харагдаад байна баатрууд нь. За мэдээж Abaddon урд ороод танкерж явахдаа араас нь Sphin Ember гэж орж ирэн. За мэдээж орж ирсэн баатар дээр нь байн бол disable хийгээд өгнө. EG өвжигийнхэн бол Магнатавраар л эхлэхгүй бол төрүүлж эхлэх баатар бол харагдахгүй байна. Shaker бол мэдээж хүлээж авч байлдны стануудаа оруулна. Араас нь мэдээж Grimstroke, Pugna гээд өндөр magical damage-үүдийг үзүүлэхээр байгаа. За Jagger бас урд ороход бол арай бие нь бол сул байгаа. Тэндээ must би баг ганцаараа 500 дэш өгнө. Follow 520 өдөртэй хүмүүс байгаа. 520 510 өдөртэй хүмүүс байгаа даа. Ирена маань 520 өдрөөс нь дээр follow хийж дарахад одоо 20 гарчиж байгаа бах. Цөөхөө дүүн байгаа 500 тай. За S4-ийн хувьд бол энэ Магнатаврын Магнусын айтем харагдаж байна. Food авцсан. За food-ээр бүр том pipe болгох нь. За доор 4 баатар баригдсан. RTC ямар ч байсан нэг kill хийгээд түрүүнийхээ унсан kill-ийн зүрхөө бол сая нөхөд олчлоо. Radiant's bottom tower is under attack. EG-ийн айлын jungle-аар доогуур шиг хараад ирсэн. Өвжи харин маш гоё оп тавьсан байгаа. Ер нь бол мэдэгдэн. Radiant's middle Өвжигийн байлгаар ирсэн. Jirax дээрээс TP-дэд ирэхгүй бол гол багийнх нь байлдлаа. RTC Echo Sabre болон дагра авчиж дайныг initiate хийж төрүүлж эхлүүлэхэд бол бүрэн боломжтой болсон. Хамгийн гол нь одоо аватар хэрэгтэй байна. Айлаас бол нэлээд олон станууд орж ирэх. Shaker-ийн бол нэлээд олон станууд орж ирэн. За мэдээж Магнусын reverse. За харин Sebi-ийн хувьд бол олон баатрыг дайн донд бадаж тоглоё гэж үзэх нь эсвэл шаардлагатай гэж үзвэл нэг чамаагүй баатар дээр стана их нөө бүгдээр харцгаая. За энд S4 нэлээд урагшаа зөрөгтэй ороод ирсэн. Dark Willow-ийн root нь нэлээд наан буучлаа. За цаана бол Ana. За Ana арай л Ember Spirit snatch-иж амжсангүй. Ana маш урдан ич дээрээ дараад амжсан. За цаана Sphin орж ирээд Thompson зогч ийсэн. За Thompson Seb орж ирээд reverse хийжлээ. Хяд Анагийн double kill. Ember Spirit зогтож харахаж чадсангүй. За S4-ыг унгааснаар triple kill хийхэндээ. Jagger-ийн хувьд бол diffusal blade-тэй байсан. За Ana triple kill. Бүх цаг үеийн өвжийг бол тэр нь бол Ana. Нилээн хідэн хувийнх нь ачааг бол нуруунд дээр үрж явдаг тоглогч шүү дээ. Маш чухал байрлал дээр бас тоглолдог. Австралийн гялалдж яваа залуухан од тоглогч байгаа. За шууд өвжигийн тоглолтын давмгаалыг өөрийн болгоо саяны хоёр дайныг ер нь бол өөрийн болгоод авлаа. За Рошоны дайн дээр бас EG-ийн EG-с snatch хийх гэж үтсэн. Тэгээ алдаад дайн жоохон замбрааг болчлоо.
are 20 дахь scanning. минутынхаа bounty рүүнүүдийг би чи бүрэн Dire's алдчихж байгаа top юм байна. tower is under attack. Hello Ivsana. What's up? Jagger шууд урд танкрах гад Skadi сонгож байгаа юм байна. Статсаа нэмэх гээд. Diffusal Blade-тэй Skadi-тай Jagger бол өстой урд үнэхээр гоё махраа зодтолдоод өгч бол чадна. Radiant's bottom tower is under attack. Dire's top tower Thanks, is under guys. attack. Анна нэлээд гоё болчлоо. Азирот үлзий баярлаа. Өчтөр donation Dire's хийсэн top байлээ. tower has fallen. Donation хийсэн шалгасан орсон байлээ. Баярлаа. Radiant's bottom Өдөржингөө tower ярьсан гэдээ is ярьсан under хөтөлбөрийн attack. маань үнэлээд ундааны мөнгө явуулсан байлаа. Баярлалаа үлзээ. Зянгэ Juggernaut дээгүр зохиод эхэлж байгаа юм байна. Шотаурын зохиод эхэлсэн. Radiant's middle tower is under attack. Цаана харны Dispin Tops руу орж ирээ зогцсон. Баригдчихлаа. Never refuse gold. Ambriog нь маш гоё chain орж ирсэндээ. Jirax анцаараа багийн хаасаа өмнө дөрүүлээ тасарсан. За Sebin боломж гарвал базах бах. Skewer баахгүй. Энд дээр Dispin маш гоё хоёр хүн дээр да ороод ирсэн. За Анагийн Aegis унчлаа. Топсон гунгаачих юм бол Jagger-тай зодлоход их амар болоод ирсэн. За 1-3 Jagger-тай шууд Ана эргээд TP-гээд арцсан эргэж явах та. За Grimstroke-ийг бас барьж авах боломжтой. Эргээр нь өвжигийнхэн маш эвгүйдээ ажиллаа. Artizi. Ultra kill. It's looking spicy гэж. За Artizi double kill хийснээр ингээд Biki Bay боё. Black King Bar. Аватараа босгочоод Radiant's Дан дээр middle бол одоо tower is зоригтой under орд орж attack. ирэх нэ. Топсон гэл ерөөхдөө Свин бол Artizi онилчоод байна. За Дан дээр бол яаж иж байгаа Топсон руу үсрээд Топсон унгаачих юм бол тэр өндөр magical burst nuclear damage-ийг бол ерөөхдөө таслан зогсоод чинь. За S4-ын үүрэг бол мэдээж төрүүлж урд орж махраад ямар ч гэсэн унахгүйгээр тисжүүлдээд Jagger болон Grimstroke-ийн зарим нэг дэмэжүүдийг бас өөр төрөө хуваагаад авах хэрэгтэй. За тэгээд Stun-ын авсны дараагаар бол Свин бол аргашаа өсөрж ороод байгаа. За арай өөр позишноос. Хэдүүлээ баг багаараа бас олоолаа олсоор л байна те. Одоо 3 сувг дээр нийтдээ 51 хүн үзэж байна. Баярлалаа залуусаа. Бод дүрсний өндөр чанартай нэгтралтай үзхийг хүсвэл миний YouTube болон Twitch хаягуудаар маань Radiant are scanning. бас давхар засагдж байгаа шүү манайхаа. Title Facebook-ийн стримийн title дээр бол 3 суугаа бичсэн байгаа. Давчаараа манайхаа sorry би guess нэг юм. Дүрсний гацсан байгаа. Би нэг албаар гацаас. Охоо. Би Facebook яа энийг оруулаад ирээ. Яг дүрсэн муугаа. Амруу гаруулчихна. Яа ороод ирсэн. Дана ямар ч скадыг авчи араас нь butterfly. Оо би нөгөө юугаа авч тэ камера авч. Webcam ирв. За одоо ингэ зүгээр. За эвгүүтэл ерөнхийдөө Ижигийнхэн бол нэг талаа цөвлүүлчих гээл байна да. Шууд Daedalus шивтэл за Artizi хам критикал буюу хойч нар
Briusa Canyon. Өвжигийнхэн энэ смокон дээр маш гоё смоклоо ороод ирсэн. Ана энэ флайг бариад авлаа. Шууд онсон цаашаа дабл стан хийгээд свин үсрээд орсон. За энэ дээр сэп бол шууд базаад авчлаа. Dark Willow маш гоё болт орж ирсэн. За тэр цаана Ember Spirit Thompson бариад байна. За Thompson хамгийн өндөр magical damage үзүүлээд байгаа хэрэг л ерөөхдөө EG-ийн фокус шууд унгаач байна. За Нана энд юугаар эргэлцэн? Omni Slash-а эргэлцэн. Thompson buyback хийгээд төрөөд ирсэн. Байн налахгүй бол баригдах. За EG-ийн бол ашигтай даа гэж үзээ хойшоо наасан. За Fly бол ямарсан амиа өгөх юм шиг. Бос бүх баатрууд нь хойшоо татчлаа. Delay байхгүй байгаа. Сая дүрс гацал тоо. Окей, би сая нөгөө өөр браузер нээж жагаад 3 хаяга Facebook-ийн чатн дээр пин пост хийсэн манайхаа. Sorry. Одоо л delay дүрс гацхгүй. Одоо эргүүлээд тоглоом руу орцсон. За ингээ байн унснаар өвжигийнхэн голоор нь цөмлөхнээ. Dire's middle tower is under attack. Bottom tower. Дагнасаа EG-ийн оп айлын jungle байсан хэдий ч өвжигийнхэн маш гоё смоклцсон байсан учраас обн дээр нь харагдахгүй шууд тулаад ойртоод ирлээ. Radiant's top tower is under attack. Omni Slash байхгүй учраас Swin бол нэлээд зоригтой. Jagger-ыг бол таврын хажуу зөхөд байгаад байна. Dire's middle tower has fallen. Өвжи олоогын таврыг авцаа одоо хойшоо татах байх. Dire's top shrine is under attack. Dire are scanning. Thompson ерөөхдөө өвжигийнхэн хамгаалж дайндаа орохгүй бол magical damage хамгийн өндөр magical damage үзүүлж байгаа тоглогч нь бол EG-ийнхэн Swin, Ember Spirit хоёулаа онилж орж ирээд байна. Seb сая reverse үлтээр Swin-ийг зогсоогоо сая Swin өсөрж орохдоо хоёр баатар дээр стан өгөөд 6-аараа зохиж орсон. За маш өндөр damage үзүүлсэн. Харин Seb амжаад маш урдан үлтээ хэрэглээд Swin-ийг өсгсөн. За энэ дээр ахиад орж ирэх юм. Ember Spirit ямарсан 3 баатрын гол давтар дараад ороод ирсэн. Араас нь Swin орж ирээд Jirax-ыг маш урдан унгаасан. Дахиад пугна өмчлээ. Artizi энэ тоглолтын дээр харин бага харилаад байна. За болтоо уншихаар мэдээж болтоо шидэд зохих бах. За тэр хооронд Ана амжаад эргээд амжичлаа. Seb орж ирээд бацаараас Jirax орж ирээд Jirax-ийн үлдэн дээр Omni Slash double triple kill. Artizi triple kill хийгээд Ана монстер хийчлээ. Айс вородлын тодорхойлсон. Was no shot. За Juggernaut-д ерөөсө ганц л стан хэрэгтэй байна. Long одоо урт хугацааны ганц л стан. Тэр бол мэдээж Shaker-ийн стан орж ирэхэд Jagger бол 3 баатрын гол бол эргэжчихин штэ. Дахиад Roshana өвжийг хаавж байгаа юм байна. Invisibility. Сая бол үнэхээр Jagger-ыг Jagger Shaker хоёрыг орж ирэхэд бол зогсоох юм байсангүй. Хэрвээ Swin сая стан дээр нь жоохон сэрцсэн бол цохилдох бүрэн боломжтой байсан. Харамсалтай нь тэр урт станыг бол зогсоох баатар байсангүй орж ирээ шууд үлдээ Totemтэй Fisher-тэй байсан. Хэдэн секундын стан орж ийн. Roshan has fallen to the radiant. За гурвынх нь хайчиж юу? Shaker. За ээж эвгүүцээ. Dire's top shrine is under attack. За Seb Blink Dagger авсан байна. Wages of fear. 30 дахь минутын рүүнийг бас хэд хоёр рүүнэ алдчихлаа. Artizi доогуур нь split push хийгээд ямарч нэг коридор бол шахаад амжсан. Өвжигийнхэн бол голоор ерөөхдөө орхон.
Thanks guys. Like, share, follow дарж байгаа хүмүүстээ баярлалаа. Айдул big family боёо 10,000 гулаа олно шүү дээ. За ерөнхийдөө 2-7 хоногийн дотор бол 6,000 гулаа болчлоо. За 5,500-аас 6,000 буюу 500 орчим follower бол хэдүүлээ. Яг стримээс 2-7 хоногийн хугацаанд бол Dyer's bottom нэмж tower чадсан is байна. under Бид attack. бүгдээрээ. Тэгэхээр одоо ингээд 6,000 гулаа олж байна. За Radiant's 4,000 bottom хүн бол tower is under attack. хэлээ цуглуулахад Dyer's bottom tower has 4,000 fallen. хүн бол нэмэхэд бол хэдүүл бодлогүй байх баха гэж бол бодож байна. Big family буюу 10,000 followersтай хэдүүл авахгүй болно. За өвжи Dyer's 6,000 bottom голдоор shrine is under attack. эргүүлээд хэллээ. За ээжийнхэн бол 3 килний зөрүүтэй давуу байгаа. Даана 2 shrine-ийн арсан захад авсан. За энэ Juggernaut butterfly-тай болчлоо. За Jagger дэлтгээ болчих жоон байна да залуусаа. Radiant are scanning. За Magnus-тай, Empower-тай Jagger бол угаасаа бүх цаг үедээ маш өндөр фармыг хийдэг. Dyer's bottom tower is under attack. Шүдээ. Одоо ч гэсэн network-оор Ana маань 22,000 gold-тай. Бүх тоглогчдыг бол бэрээ байгаа. Artisan дээр аватартай, жижиг критикалтай. Орц нэг Dyer's bottom tower бат дээр is under үсэрч ороод бол attack. ганцаараа хангалттай алчаар харагдаж байна. Dyer's bottom tower has fallen. Дээдэлээс авах гэж байгаа шууд Bloodthorn авах гэж байгаа юм байна. Radiant structures are Гэрэн ч бараг дээр fortified. болов. Аль нэг Dyer's баатрыг bottom бол tower is under цайлстж attack. өгөх хэрэгтэй байна. За Ана энд голын цохоод ихэлсэн. Dyer's middle barracks are under attack. Radiant's top tower has fallen. S4 ашиггүй байрал дээр TP-дэд ирсэн 6 орцсон актив болчлоо. За сайн амжиж манта задлахсан боловч мантанд энэ стан орчлоо. Ана бол бүр амаараа Dyer's middle Билээ barracks Бракин has авчаад fallen. байгаа дэн. За Скадитай Juggernaut бол яг ийм болчдөг. Урд ороод цохоо зогсчлаа. За ард нь хүмүүс нь байгаад байдаг. Jagger дээр юмаа игээд эхлэх гэхээр ардаас нь багийнх нь ороод ирнэ. Гэлтэй. Самуэлэнд эвгүй болцсон байна. Item нэлээд суларцсан. Network-оор 3 дугаар тавьж байгаа тоглогч. Даана яварсан дотоос ор баваад урд дахиад таврын цохоод ирсэн. Amber орж ирээд нэлээ их манагаа өрчлээ. За манагаа урд нь өгөхгүй бол дараагийн дэн дээр. За Grim Stroke 6-аараа 2 баатрыг холбоцсон. Dyer's bottom tower has fallen. Ээжийнхээ ер нь юу ч хийж чадахгүй байж байгаа тунах юм байна да. Сэп ахад Ана дээр орж ирээд Empower өгөөд. Огшлаа. За Spin арагшаагаа л орохгүй бол Анатай цохилцоод нэмэр байна уу? За ямар ч анхын нь бол унгаах гэдэг шиг байна. За ээжээс унсан. За босоод ирэхэд мэдээж одоо өвжигийнхэн бол орж ирнэ. За Сэпин дээр байрлалыг харж байгаа бах орж ирээд reverse хийгээд байгаа. За Critic дээр цаана нөтөл Jirax 2 унгаачлаа. За Ана дахиад I like it. Rax ордороо зөхөд эхэлнэ. Үнэхээр ээжийнхэн бол төрүүлж initiate хийж эхлүүлэх гэхээр хэцүү байгаад байна. Artizi. Бүр зохиусаар бод унахан за амжиж унтууллаа. Artizi басаа баг унжилаа. Jagger-та чийсээ өгцөн. Dyer's bottom barracks Дахиад are нэг under attack. Immortal-тай гэсэн үг. Хэрвээ станаас амжиж ирэх юм бол дахиад нэг Immortal-тай. За тэр Ember Spirit юу ч хийж чадахгүй. Сэп 2 баатрыг баадсан. За Jagger шууд Omni Slash хийсэн. Dark Willow dieback хийчлээ. За ихяд диспи унсан. За GG удахгүй зарлах юм байна да. Ember тэр ард support руу нүсрээд орсон. Дөрвөн баатрын гол ганцаар орчлаа. S4 аварч амжихгүй баха. За өөрөө ирээд харин үлдээр нь холбуулчлаа. Ember ахаа buyback хийж.
Dire's middle tower is under attack. Fight this down again. Үу, за топсон бол амьд байхаараа ийм амир нүүкер болчиход байгаа. За Fly GG Dire's зарснаар bottom barracks EG-ийн маань 2 тгээ харьцаатайгаар өвжи багт хожигдлоо. За өвжигийн бол маш хэрэгтэй 2 оногод багийнхандаа аваад ирлээ. Ингэснээр өвжигийн групптэй нэлээд дээгүү оноотой болоод эхэллээ. За өвжи буюу 2018 оны TI9 авраг баг маань group stage-ийн тоглолтуудыг нэлээд дайжгүй эхлүүлж байна. Аана. Би бол хувьдаа Аанад биг нүглөө. Podcast хийж байна, амжилт хийж байна. Баярлалаа. За би бол Dota дээр бол ер нь бол өрд нь бол хөдлөн өнгөрсөн жил 18 онд бол тайлбар хийсэн. Тэс ашаад ер нь PUBG болон CS:GO-ийн дэд хийсэн. Dota-га бол одоо энэ TI-ийнхаа үеэр тэгээд тайлбар хийгээд формо олох гээд хичээж байна. Баярлалаа дэмжиж байгаа. За ингээд B группийн 3 дахь тоглолтын дээр өвжи хийж 2 тийг. За VP VG2 досаг байгаа. Бусад 2 тоглолтод явж байна. За 10 минутын дараа энэ A группийн 4 дахь тоглолт руу хөдөлөө орчих гэж бодож байна. Эндээс LGD NB2 ямар байна? Ямар сонсогдож байна манайхаа? 365 гэнэ Цэрэнбат улам сайхан. За 1 жилийн он баярын минь хүргье. Anniversary follower болсон тий. За алиг үзье гэж бодож байна guys. LGD би бол LGD NB2 нилээ өгөөж магадгүй гэж бодож байна. Эсвэл LGD NB зүгээр арчаа гарсан. За Secret E-Home, Secret бол нэг төртөхгүй Keen Gaming буюу E-Home K багийг бол гач холоо. Liquid Miniski. Liquid маань одоо Miniski-гээ барах нь уу? Guys. LGD NB үзье гэж байна. Хой тайлбар хийж байгаа шүү гэж. Баярлалаа Эги, баярлалаа. Miniski Liquid 2 тоглоод Liquid маань Miniski-гээ барах нь уу? Бас арайч тэгж болохгүй болов. Miniski-ийн бүрэлдэхүүнийг харж илдээд үлээ. Miniski ч бас эвгүй underdog багштай. Томчуудтай энэ TNC Miniski Enter гэсэн багууд яг ижил төвшнийхөө одоо тайрын багтай тоглохдоо их сул тоглоно, муу тоглоно. Тэгснэ яг ингээд дэлхийн чансааны дээгүүр ер нь favorite гэдэг юм уу те? Favorite багуудтай тоглохоор энэ TNC Miniski Enter нухчаад байдаг шүү дээ. Ялангуяа TNC бол одоо өчтөр яатсан байлаа TNC. Нэг тоглолт зулгаацсан л байсан нэг том багаас. За Miniski-г би газ хараатах. Nico Baby. За энэ хараагүй юм байна. Moon гинэ. IP, Bimbo, Ninja. Дасгалжуулагч нь Mushi гинэ. Miniski Liquid, Miniski Liquid арай гайг баха. Хожчих байлгүй дээ. Нэг юм байна да. Зангараг байна да тий. Newbie LGD үзье гэж байна. За тэгье да. 2K өдөртөө дүүцгүүц 20 өдөр давжээ. Баярлалаа ориглоо. Баярлалаа. Бас ингэж бодож ивэл үнэхээр сайн байж тээ. 20 өдөр дагж байгаа ч гэсэн 2000 өдөр дагсан юм шиг дагсан гэдэг бол бас чанар шүү дээ. EJ 2 тэгцэн тий. EJ 2 тэгцэн. Читэр TNC-ийн тоглолт таана байна. Нэг TNC-г хараа. Тэр араа TNC Miniski 2 тоглохоор Miniski ингээд энэ хоёр ч ерөнхийдөө л ойролцоо багш. Тэнгүүт Miniski TNC-г хожсон байгааз те. За тэнгүүт тэрний дараах тоглолтонд TNC LGD-тэй тоглохдоо нэг гейм зулгаацсан байгаа байхгүй те. Тэгээ Keen-ийг бол 2 тэгдсэн байна. Ингээд TNC энтер бол бас жоохон эвгүй шүү, эвгүй. За ямар ч гэсэн юу яа. LGD NB2 болж таарлаа те. LGD Newbie X Forward Gaming буюу одоо шинэ Newbie байгаа. Үнэхээр эвгүй байгаа штэ энэ хэдэн залуучууд. За эргээд game capture руугаа оръё доо. За удахгүй 10 минут 10 орчим минутын дараа эхлэх юм шиг байна. Тэр хооронд хэдүүлээ Virtus Pro VC2-ыг зүгээр хальт харж ий те гадаад кастертай яг өчтөр өшгөл явъя гэж бодож энэ төхөө манайхаа. Яг би өөрийнхөө бүтэн тайлбар хийх тоглолтууд дээр гадаад бродкастынхаа каструудынхаа яриаг авч жагаад өөрөө яриа авчи. За яг
дундаас нь орж байгаа төгсгөл мөсгөлөөс нь орж байгаа энэ завсрын үеуд дээр нь болохоор гадаад хүмүүсийг яриулаад явчихъя гэж бодож байна. Болж байна уу? Тэхүү. Окей. За Вичи, VP 2-ыг хайлтаараа авчи. I'm not sure if it's on cooldown or not, but that bottom lane is just Саунд энэ жоохон so нэмээ. tempting. Want that pushing into that tier 3 of who's back for Virtus Pro. And that's a huge edge that they are not. They need a TP right. They're missing out on so much. Bottom like for За энэ Вичи баг хожсон юм шүү. Date game руу ороод. За миний бодлоор бол Virtus Pro ерөнхийдөө бомбо комбогоор get a TP scroll paparazzi. очих юм байна Trying да. to start a Roche fight here. All right. Вичигийн late game бол илүү байна. Shrek Medusa. Харин Ramses Slark-аар хэр сайн date game руу агилитэ цуглуулж орно. They're on the courier. Бас хожиж болох боломжтой. That bottom Гэхдээ lane одоо бол хэцүү харагдчих needs to штэ. be. They have a Өөрөө яриа авчихгүй шиг. Англ Кастер яриан тасраад байна те. Өөрөө үргэлжлүүлээл яриа авчи. Өнөөдөр нэг олон тоглолт тайлбар хийж чадахгүй хаа. Орой ажилтай. Өнөөдөр ихнэрийн маань төрсөн өдөр байгаа. За Roger унчлаа. За энэ Ramses шууд аватар дараа 6-аар дараа TP гээд наалцсан. Зогсоох юм байхгүй. Вичи баг хожиж байгаа тий. Тий энэ жил бол яхаа аргагүй бас Аз болон тэр дундаа хаттын бүсээс бол Вичи гейминг бол нэлээд өндөр рейтингтэй явж байгаа баха тий. Тэн төрүүлэх. За яг энэний өмнөх Epic Center-ийн авраг болсон шүү дээ тий. Москвад болдог. TI өмнө дэлхийн одоо хэмжээний том тэмцээн бол Москва хотод Epic Center-д бол Epic Center гэсэн нэрээр орол болдог. За тэр тэмцээн дээр Вичи төрүүлсэн санагч Secret 2-д орсон тий. Сая 6 сард болсон санагдаад байна. Би буруу санаагүй бол. Paparazzi. Radiant's top tower is under attack. Одоо хүртэл зарим нэгэн хүмүүсийн эргэлзээ бол тайлагдахгүй явсаар байгаа те. Paparazzi эрэхтэй юу, эмэхтэй юу гэж. Radiant's top Эрэхтэй tower хөлт юм байлээ has шүү. fallen. I'll take that. Selfish. Regeneration. Шууд дамжуулалт маань энийг уран суваг дээр зэрэг дамжуулагдаж байгаа. YouTube, Twitch, Facebook Gaming. За пин пост дээр бол уран сувгаар бичсэн байгаа. Шууд миний нэрээр хайхад бол гараад ирэх байх. Гараад ирнэ. Ramses-ийн farming. За ер нь бол network дээр хоёрт явж байгаа юм байна. За Medusa бол бүх тоглогчдыг network дээр тэргүүлсэн явж байгаа. Paparazzi араас нь ороод ирлээ. Slark болж өгөөл өгнө. Agility-л зохиж авчих гээд байна. 10 стан Medusa. Нилээ өндөр фармтай байгаа Ori-ийн хувьд. За Ori чинь ямар багт байлаа өмнө нь? Ori-гийн багийн санд. Тэжин дээр байгаад байна. Багийнх нь нэрийг хэлж чаддаг. Хятадтай нэг баг байгаа. Жид орхоос өмнө хөө. Анжеро манаха топны. За VP-ийн Рошандад хэлсэн. Exorcism ямар ч байсан. Банши тавьчлаа. Банши энэ хиний ч нэрийг Dead Prophet. За ингээд нэр мөрнүүдийг ерөөхдөө мартан сансан юмнууд байгаад байна шүү дээ тий. Шууд хуучнаар нь банши гэж явчихжээ. Маш урдан Ramses эцсийг өрөн болгоод авсан. За Вичигийнхэн Рошан ийжтэй ийжсгүй ерөөхдөө шахаж дайн хийнэ гэж байгаа юм шиг байна. Paparazzi Nocturne Core авчлаа. Дээрэс нь Kaya Yasha-тай Dire structures. нэлээд өндөр magical damage-ийг л үзүүлнэ. За ерөнхийдөө late game бол
би чиг дийлэхгүй болов уу гэж бодож байна. Хамгийн гол нь Рамсесийн Сларкаар тоглож байгаа тоглолтонд гэр өндөр агилити цуглуулгаас шалтгаалах гэдэг байна. Хамгийн одоо чухал дэмэж дийлэр ганцхан Сларк байна. Тоглолтын давуу бол мэдээж Вичи багийнхан маань 9000 голдны зөрүүтэй 3 килийн давуутайгаар тоглолтыг тэргүүлж байгаа. Тэр ч утгаараа мапыг ерөөхдөө жоохон эзэгсэн контролцсон марктай байна. VP-ийн ерөөхдөө алдаа гарахгүй л гэж үзээд байх шиг байна. VP бас энэ тоглолтын дээр хожигдчих юм бол нэлээ эвгүй оноотой болчихно. Ядаж тэнцээ аваа салах хэрэгтэй. Өмнөх геймаа бол Вичид алдсан байгаа. Invisibility. Вичи бол хэсгээ бол тэргүүлж ирсэн шүү дээ. Тэгэхээр бас өндөр байгаа. За гэхдээ бас нэг юм байдаг шүү дээ манайха. Group stage дээр айгүй өндөр performance үзүүлчихэд яг main event дээр best of 3 форматаар тоглоод ирэхээр алдчихдаг багууд байдаг. Дээрээс нь тоглолт таарахгүй багууд гэж бас айхтар зүйл байна. Хоёр талд ерөөхдөө safe farm хийгээд VP-гийнхэн бол өөрийнхөө jungle-аар нууц дэлгүүрийнхэн дээр байр. Авуулаа болоод авлаа. Голд VG-гийнхэн хүн өрхийг хүлээгээд байгаа. За бейтлэх боломжтой баатар гэвэл за Lishrakl баг дайныг өөрөө урд орж эхлүүлэх юм байна да VG-гээс. За VP-гээс бол ойлгомжтой. Slark орж ирээ шүү зохиол эхлэнгүүт. Араас нь орж ирэн. За энэ дээр Medusa дээр орж ирээ зогсон. За цаана Sand орж ирээд импилээд авсан. За Sand-ыг Ramses нэлээд бага амттай болгоод авлаа. За No One-ыг нь Fade орж ирээ маш гоё өргөцсөн. Dead Prophet бол нэлээд танкерсан байна. Medusa зохиолоод бас амин явахгүй шүү. За одоо энэ давуу дээр мэдээж маш гоё double stun. Дахиад Lishrak double stun хийсэн. Lich орсон унчлаа. За No One орсон үлтээ хэрэглээд голтон ороод танкрад өгсөн. Ramses-ийн Aegis унчлаа. За Young дахиад импилдсэн. No One унхан. Ramses төрж босч ирээд 6-га автартайгаа дараад яварсан орыг зөхөд Agility-ийн нэлээ улгаалаад байна. Дахиад Young-ийн ult. За импил нь уншиж амжих нь уу? Young бол импилгээ хүлээгээд байгаа. Тэр оронд Medusa бол үнэхээр сайн өгдсөн байна. Болтон зогсож байгаад ерөөсөө turret right click хийгээ авчиж байна. Пашаг Бигийн зогсох боломж хийсэнгүү. За Medusa-гийн хувьд бол Manta, Skadi, Butterfly, Hurricane Pike гэдэг. Ер нь бол гоё танкерц юм байна. За арай жоохон damage dealer их дутуу байгаад нөө. За 25 өрөөд 1000 манагаа авцсан. За гүн modifier авсан бол бас. Гэхдээ олон баатрын нэг дор зэрэг зохих шаардлагагүй гэж үзээд манагаа авцсан. За шууд VP-гийн GG заруулчлаа. Ramses-ийг disconnect хийнгөө шууд ойлголоо. За ингээ Witch Gaming баг. Virtus Pro багийг 2 тийг ярьцтайгаар хожсноор хэсгээ бүр ихтгэл төгс тэргүүлээд эхэллээ. GGVP. Энэ тоглолтын эхнээс нь бүтэн үзэг учраас хин MVP болохыг бол харшгүй. За миний бол сая саний дайн дээр Sandking бол маш өндөр гүйцэтгчлээ хамгийн сүүлийн дайн дээр. Би шууд Sandking төгсөн. За бусад хүмүүс бол Lishrak дээр саналаа өгсөн байна. За энд нөгөө манус бид бүхний бидний үзэх тоглолт эхэлсэн байх шүү дээ. За share хийгээд манайхаа энийг өстө мангар олоолаа үзье үрэлж шүү. За шинэ newbie bug X forward gaming буюу enable boost тоглож байсан даван залуу. За Pilot Die. Капитантай CCNC Snaking. EOR MSS даван залуу маань PSG LGD
Багийн эсрэг Ame. Samnos буюу maybe 5 X Nova. seconds remaining. PSG F5. LGD's turn to ban. Chalice гэсэн даван залууг эсрэг тоглох нэ. Энэ мод хэрүүлж байгаа хүүхэн манаас нэлээд чанга хоолойтой байна. Миний хоолойг л давж орж ирээд ч тээ те. Энэ яга гацчих. PSG LGD's turn to ban. За Нибигийн бан, эхний бангаараа Shadow Demon, The Shrek 2 дахаараа 3 дахаараа Chain, 4 дахаараа Bangalore гэсэн дөрвөн баатрыг бандсан байна. Ерөнхийдөө бас LGD-гийн тоглодог баатрууд байх шиг байна. LGD-гийн зүгээс болохоор Mirana, Io, Beast, Dark Willow гэсэн. 10 Бас seconds ерөнхийдөө remaining. Нибигийн өчигдрийн тоглолтуудад тоглож исэн баатруудаас бандсан байна те. За 5 Newbie-гийн seconds remaining. хоёр сонголт нь бол Visage Swin гинэ. За бас классик тоглолтыг үзүүлэх нь Newbie. За LGD бол харин Ogre Mage болон Enchantress гэсэн. За нэг support. За offlane hero-гоо шууд гарчиж байгаа юм байна да LGD-гийнхэн. Chalice бол Enchantress-ээр бас нэлээд өндөр перформанс үзүүлдэг. За CCNC Visage-аар бас хэд тоглож исэн харагдсан. За нэлээд сайн бэлтгэл хийсэн баг. CCNC бол Visage байх гэж бодож байна. За Swin-ээр бол Яваар за бүр офлайн дээр MSS бас тоглолцож магадгүй semi career wall дээр Swin-ээр. За мэдээж дараагийн hero pool-ээс бол тоглолтууд бол шалтгааллах байхаа гэж бодож байна. За LGD 1-2 дахь баатраа бол бүр сүүлээр авах болов. Заарч ирсэн одоо LGD-гийн бан. Newbies turn to ban. За 5 дахь бангаараа Grim Stroke-ийг бандлаа. Ten seconds remaining. 5 seconds remaining. Newbies turn to pick. PSG LGD. Crystal Maiden. Вау. За Newbie-гийн 3 дахь Water сонголт Crystal Maiden гинэ. За support hero нь орж ирлээ. За Newbie-гийн хувьд бол нэлээд 10 сонирхолтой seconds remaining. pick-ээс эхнийхээ хоёр сонголтын дээр баг 2 core hero-гоо сонгоцсон. 5 seconds remaining. Newbies turn to pick. Warlock. LGD position 5 дээр support барил дээр Warlock-ыг авлаа. Ten seconds remaining. 5 seconds remaining. PSG LGD. Sand King. За Newbie-гийн 4 дахь pick Sand King орж ирж байна. Ten seconds remaining. 5 seconds remaining. Offer link-ийг үлдээч comment дээр muse ах гинэ. What the heck? Завж гараа манайхаа. Offer link чинь яаж гарч ирдэг вэ?
үлдэж юм уу тий? За үлдээлээ шүү. За эвгүй бэ. За LGD-гийн Maybe-гийн конкаг үзэх. За Maybe-гийн конка бол бас манайхаа эвгүй штэ. Аимшигтай. За газ ус авчаад өрөөд ирээ. Тэгээд тоглолтынхоо тайлбарт ороход бол бэлэн болох нэ залуусаа. PSG LGD's turn to ban. PSG LGD's turn to pick. Newbies turn to pick. Faceless Void. Ten seconds remaining. 5 seconds remaining. За LGD-гийн carrier-оор Ами Void-ыг сонгосон байна. За энд үлзий мэн. Үлзийгөөс offer link ирж байна. Тоглолтын дараа энэ авчиж болох бах те. Тэхүү үлзээ. Spirit. You may now select your heroes. CCNC бол group stage-ийнхаа үеэр бол Ember Spirit-ээр бол spam хийгээд. Баярлалаа. Гэхдээ item donation хийсэн байна те. Баярлалаа. За ингээд newbie versus LGD гэсэн 2 дахь өдрийн group stage-ийн тоглолтынхаа хоёр баг маань best of 2 форматаар эхнийхээ тоглолтыг бол хийхэд бэлэн болсон байна. За CCNC бол мэдээж Ember тоглоно, Snake King, Sand King. За яваар position 1 дээр spinner тоглох нь. За offline байрлалд Visage орж ирж байгаа юм байна. Би Visage-ыг mid lane явах болоо гэж бодож байсан. Offline дээр тоглох нэ. 2-2-1 гэсэн ерөөдөө байрлал бол newbie-гээс харагдаад байна. За LGD-гээс бол maybe Konka. За maybe-гийн Konka бол бас амар байдаг, аимшигтай Konka. За Ami Void. За Ami-гийн Vacuum бол үнэхээр гайхамшигтай Vacuum-уудыг бол тавьдаг. Багтаа маш өндөр импактыг бол Ami бол үзүүлнэ. За X-Nova position 5 дээр Warlock-оор, за Chalice Ancient Race, за FY Ogre Mage гэсэн баатруудыг авчээ. За ингээд newbie versus LGD. PSG LGD гэж хэлэхгүй бол бас болохгүй бах те. За ингээд тоглолт эхлэхэд хэдхэн секунд үлдлээ дээ манайхаа. Одоо 50-лаа үзэж байгаа юм чинь нэг сайхан share-ээр давлгаалчих юм бол шууд үржигдээд 100 болж болох юм.
Big family 10,000 followerтай болоход бол хэдүүлээ гэж share хийж ижил олоолаа шүү дээ. За maybe-гийн конка. Энийг түлээж ин да. Конкагаар энэ 6,000 гаруй тоглолт хийсэн тоглогч байж дээ. Early item-уудын ерөөхдөө яриад бас явчих гэж Prepare for бодож байна. battle. Магадгүй Sand King-ийн offline дээр яваад support дээр Visage-ын тоглох байх. LGD-ийн орчсон тавуулаа доод рүүн дээр нь F5-д war зоохгүй нэлээд урд ороод ирсэн. За энэ дээр first blood шууд явах нь double stun орж ирсэн. За яваараа ахаа double stun. F5 маш хурдан унлаа. Чалис уг нь хийлээ дарсан боловч F5-ыг амьдруулж чадсангүй. За 2 double stun маш гоё орсон. За Snake King-ийн Sand King-ээр хийсэн маш гоё 2 stun байла. 2 double man stun. За Азийн бүсээс тэр дундаа Хятадаас их оронд нь болж байгаа. Шанхай хотод болж байгаа. TI9 Dota 2 аврах шалгуулах тэмцээнд бол LGD бол нэлээд өндөр одоо шалгуурыг өөрсөндөө тавьсан оролцож байгаа болов уу гэж бодож байна. За мэдээж аврагын сэтгэл зүйтэй LGD маань бол тоглож байгаа байх. Ами Коро сольж ин доошоо офлайн явсан. Чалс дэшиг явж байгаа юм байна. Эсрэгээрээ Newbie-гээс офлайнда 3 баатар. First Blood-ыг орж исэн Newbie-ийн маань хийгээд авсан. Чалс jungle-да хүн үлээгээд байгаа нь мэдээж wardлуулахгүй гээд. Тэгээд энэ за дээр 3 баатар. За X-Nower. Хэд өндөр дэмэж орж ирсэн. Чалс ахаад урт скил буюу хилээд арчлаа. Nature's attendance center гэж дайн дундууд. Ухтаар нь скилийнх нэрийг хэлнэ гэж бол байхгүй бах те. Гол Tamnos versus CCNC гэсэн маш гоё duel. Тэр 3-3 яваад Ами доор Sand King-тэй нэг эсрэг нэг дүүлдчихлээ. Thanks guys. Like, share хийж байгаа хүмүүстээ маш их баярлалаа. Follow хийж байгаа хүмүүстээ баярлалаа. За энэ F5 дээр Academy-д орж ирсэн. Сачин damage маш өндөр орж ирж байна. Total assumption. You have been Байрлалын хувьд 2-2-1 гэж явах болов уу гэж бодсон. 2 баг хоёлаа 1-1-3 гэсэн. Carrier яваад эхэллээ. За яваар бол 2 спорттойгоо дээд офлайнда яваад эхэлсэн. За CCNC-нд бол maybe-тэй шууд цохилцаад эхэлчлээ. Дэймин 1 левелтэй учраас бас Strange Hero дээр бол өндөр дэмэж бол харахаа үзүүлж чадахгүй. Яваар яваад мэдээж нас нь явж байгаа мэрэгжлийн тоглогч. За инээ бүстэй бол хэд хэдэн инээ бүсийнхэн шилдэг багуудад бол бас тоглож байсан тоглогч байгаа. За одоо бол Newbie багийн position 1 буюу carry role дээр тоглож байгаа. За нас нь явж байгаа carry-нуудын нэг дэлхийн EG-гийн Somalian ах гэдгийг бол хүн болго мэдж байгаа хаа. CCS энд гол өөрхөн давмгааллыг аваад байна. Баг эсрэг Конка ер нь бол нэг 5 level хүрчихэд бол Эмбриг цэрэгтэй ойртуулахгүй ойртох скиллээр зохиод өндөр дэмэж өгөх үзүүлэлттэй болов уу гэж болоод байна.
Creep control, lane control-ыг бол Newbie-гийнхэн маш сайн хийгээд байна. Яваарт ямар ч байсан хангалттай цэрэг нааш нь оруулж ирээд байгаа. За дээдлийнх нь жижиг кампани блок хийгээгүй ирнэ бас. Хангалттай цэрэг нааш нь оруулж ирээд байна. Харин last hit-ийн хувьд бол Swin нэлээд доогуур явж байна. За Kunka Ember 2 бол last hit-ээр бол бүх тоглогчдыг тэргүүлж байгаа. Come on, sprites. Thanks guys. Ooh, nice. Dire's structures are fortified. X-Nova ямар ч гэсэн цэргээ дасалцсан. За энд F5 дээр өндөр дэмэж орж ирсэн. Яваар өөрөө унах гад байна. Стана трүүлээд хийцэн. Дахиад F5 дээр Visage skill орж ирсэн. За Selva Flaska дараад амжичлаа. За Pilot харанхуулаад дэмэж үзүүлж чадсангүй. За энэ дээр Visage дахиад унтсан. За LGD-гийнхэн маш хэрэгтэй 2 киллийг дээрээгээд авлаа. Crystal ямарсан бууж ирэхтэй Барида Flask дараад амжицсан. За 5 дахь минутынхаа рүүнийг алдах үедээ яваар авч амжсан. За FIR-ны нэлээ өгүүлсэн. Урдан татахгүй бол Crystal бариад авах боломжтой. За CCS гол Kunkag унгаачлаа. Вау. Newbie бол group stage-ийн тоглолтууд үеэр бол таамаглахын аргагүй өндөр амжилтыг үзэж байгаа. За энд maybe ямар ч байсан стандцсан. F5. Маш амжилттай төрөнд орж ирээд TP-г нь блоклцсон. За CCNC алхаж хараад алхаж ирэхээсээр сонголтгүй болсон. За 2 минут орчим хугацааг бол Ember Spirit алдчихлаа. Тэр оронд Kunka мэдээж саяны унсан үеийнхаа фармыг бол нөхөж их боломжтой. Illusion. Position 1-ээс 5-ыг боломжоор тайлбарлаад өгөөч. Radiant's middle tower is under attack. Окей, за нэг free үед нь тайлбарлаад өгье. Denied. Dire's top tower is under attack. Swin 3x stack-ыг бараг дээр авч явах шиг байна. За F5 Ogre 2. Налахгүй бол 3 баатар хэсэг тулна штэ. За CCNC бас хүрээд ирсэн. За 4. Sand King-ийн Impel амжилттай орсон. X-Nova хоошоо high ground руугаа татахгүй бол унах нь Sand King-ийн хор нөлөө орсон. За сүүлийнхэн damage нь бол бараг унгаач Radiant's болов. bottom tower is under attack. Position 1 гэдэг бол carry буюу багийн хамгийн өндөр physical болон хамгийн өндөр damage-ийг үзүүлдэг баатар байгаа. Damage dealer гэж болно. За голдын дахиад CCNC Somnos-ыг нэлээ улаалгацсан. Дээдлийнхээ shrine-ыг очиж дарах байх. За ерөнхийдөө бол хамгийн өндөр damage dealer л гэсэн үг. Dire's middle tower. За position 2 буюу mid laner. За mid laner бол бас багт маш өндөр impact-ийг үзүүлдэг. Mid lane-дээ early game-да хэр өндөр одоо перформансыг үзүүлнээс шалтгаалж бас багийн mid game-ийн тоглолтууд бас шийдэгдэж болно. За Charles-ийн центриз очоод Sand Dire's King-ийг middle tower is under attack. үлтээр нилээ зөхиод авлаа. Charles баг унах, Snake King баг унах юм байна да. Дахиад центриз оцсон. Radiant's middle tower is under attack. Pilot-а харин гарч ирээд There's no shame in it. Warlock-ыг үлдээгөөд навадаад
Trade kill ямарчсан амжилттай хийжлээ. Radiant's middle tower is under attack. За position 3 буюу офлайн байрлалын тоглогч бол за энэ сүүлийн патчууд дээр бол вакуум ороод ирсэн амигаас маш хэлбэрхэн мессежийг унгаачлаа. За эргээд position 3 офлайн байрлал бол сүүлийн үеийн одоо цагийн өнөө цагийн Dota дээр бол semi carry Dire's middle херонуудыг tower бас is багууд under нэлээд attack. авч тоглоод байгаа. За өмнө нь бол Dota дээр яг офлайн байрлалтай үндсэн офлайнер херонуудыг авч тоглодог байсан бол зарим тохиолдолд бол багууд маань semi carry hero Radiant's top tower is за under position attack. 1 херод бол нэлээд өндөр одоо assist-ийг үзүүлээд байгаа. Void дахиад энд Анткингийг зөхиод эхэлсэн. За дахиад нэг бааш орсон бол унгаах боломжтой байсан. Сааж TP-д төрөөд ирлээ. Position 4 байрлалын support бол rumor ganger гэж хэлж болно. За багт rotation-ыг бол хамгийн түрүүнд хамгийн урдан хийж явах ёстой hero. За аль lane дээр нэмэлт хүч хэрэгтэй. Тэр lane-д бол нэмэлт хүчээр очиж хэрэгтэй үед TP-дж portal-дж бууж ирснээр бол Даниг багтаа өөрийн болгож эргүүлэх маш том үр ихтэй support байрлал байгаа position 4. За position 5. За хамгийн чухал үүрэг бол мэдээж өөрийн position 1 буюу carry hero-го early game-ийнх нь farm-ыг бол бүрэн хангах, за lane control-ыг хийж өгөх, цэрэг татах. За дээрэс нь энийг бол нийтэд нь бол baby seat гэж хэлээд байгаа. За baby seat их буюу хүүхд тасрагчийг хийдэг маш чухал бас үүргийн нэг байгаа position 5 бол. За 10 дахь минутын рүүн дээр доор LGD-гийнх нь нэлээд олуулаа ирээ. За рүүнийг явуулсан булаасан. Дээр X Nova өөрийнхөө рүүнийг авч чадлаа. Ингэснээр 10 дахь минутын рүүн дээр LGD-гийнх нь 3 рүүн аваад гисэн. За энэ хөш тонхоо авахгүй бол за гадаа төмөр ангинуудад унсан ш. Sorry guys. За сонхоо ямарсан багсчихлаа. Одоо микрофон маань хоёр давхар фильтртэй учраас бас айгу баха. Хөө ярианаас өөр шуун бас орж ирэх нь арай бага. Structures are Тэр айгу бах гэж Radiant бодож байна. are scanning. Ролидын хувьд л ерөнхийдөө Radiant structures are ерөнхийлж ярих юм бол ийм бро л та. За доор энд ахиа вакуум ороод ирсэн ами. Садкигийг унгаах боломжтой. За импил гарчихгүй дээ. FI стан амжилттай орцсон. За харин Storm ирэглээд Dire's top Snaking. tower is under attack. Wow, maybe. За цэрэг дээр маш гой хоёр дахь скил оруулж зөхөд Садкигийг унгаачлаа. Radiant's bottom tower Hide is under Bringer. attack. За амигийн хувьд бол эхнийхээ айтем сонголтоор бол давхар цохилт авч байгаа юм байна. За carry the ogre бол bloodlust-а өгөөд attack speed-ийг дэмжиж байгаа. Dire's middle За tower аминд is double under damage авсан. Доор нэг баатар ирэх юм бол шууд унгаана гэж үзэхэндээ. CCNC 6-аараа шууд хүрээд ирсэн. Maybe-г барих боломжтой. За chain орсон. Warlock өлтөө буулгаад ирсэн. Radiant's bottom tower is under attack. Кунка унах нь ойлгомжтой боллоо. like grains of sand. Void бол double damage-тэй орж ирж байгаа штэ. CCNC-г нэг баашчих юм бол хөдлөхгүй болов. Chalice-ийн уулд ямар одоос ороод ирвэ. За Chalice-д баг double kill хийхнэ. Dire's За middle Sand-king tower is under ашигаа attack. наалцсан. Newbie-ийнхээ уг нь core hero, mid laner hero-г нь унгаас идэж эргүүлээд өөрийнхөө mid laner-ыг алдчихлаа. За дээрэс нь нэлээ их gold. Өгсөн. За Sand-king явахгүй байжгаад доор очиод F5 дунчлаа. За F5 доор. Radiant's Дэнэ top контролдод tower is under attack. хүлээгээ байж исэн Sand-king бага амттай үрж ирээд
Ogre Mage-д унтсан да. Radiant's top tower has fallen. За энэ жилийн The Radiant's International middle tower is Dota under 2 attack. тэмцээний маань шагналынсан улам өссөөр байгаа. Аль хэдийн 33 сая Radiant's доллар middle tower has fallen. давцсан байгаа. За энэ тэмцээнд оролцож байгаа бүх 16 баг маань 18 баг маань шагналын сангаас хүртэн хуваарлсан. За авраг авсан буюу Aegis өргөсөн баг маань 45.5% буюу 15 сая гаруй долларыг бол өөрийн болгоод нутаг буцна. За Dota 2-ын ертөнцийн бол хамгийн оргил тэмцээн ориглоно гэж бол энэ TI-г бол хэлж болно. За TI гэдэг үгний товчлол бол The International гэсэн үгний товчлол байгаа. Шинэ Dire's middle tower is under attack. сонирхож байгаа залуус зэгчтэй бас ерөнхий юм general мэдээллүүдийг бас ойр ойрхон өгч ивэл бас энэ тоглоомыг сонирхох чимтэх бас эсэл нь бол нэгэн өндөр төрж магадгүй гэж гэсэн утгаараа бас юм general мэдээллүүдийг бол стримийнхаа дундуур яриад яваад байгаа шүү, тайлбарынхаа дундуур. За LGD баг багаар тоглолтын контролыг өөртөө авсаар байна. 6000 голдны зөрүүтэй, 5 киллний илүүтэй. За ингээд mid game орчих юм бол ер нь LGD-г бол newbie-гийнх маань зогсоож чадахгүй болов. За мэдээж map control буюу op центрийн дайнууд явагдаж байгаа. Come get healed. CCNC дахин ороод ирсэн. Snake-ing ямарч ирсэн. Chalice-ыг impiled авсан. За араас нь Void орж ирсэн. Void орж ирж шүү дээ. За Kunka-гийн 6 өлтөнд ороод ирсэн. Sand King маш урдан унчлаа. It's neither fair nor foul. Chalice за first stuff авцсан. Ахиа double kill. За Enchantress нэг ингээд хөгжөөд ирэхээр зогсооход айгүй төвөгтэй дайнд маш ядаргаатай баатар болоод эхэлдэг. За яг том дайн болоод эхэлж байхад өөрийнхөө range-нээс өлтөөрөө зохиод айлд маш өндөр дэмэжийг үзүүлээд байдаг. Radiant's bottom tower is under attack. Dire's middle tower is under attack. За бусад багуудад ер нь Enchantress-ийн counter hero-г бол энэ Dire's structures are тэмцээнийхээ үеэр бол Gyrocopter-ыг их аваад байгаа. За Gyrocopter-ийн spell damage, magical damage-уд бол Enchantress-ийг бол маш урдан унгаагаад байгаа шүү дээ. За харин одоогийн байдлаар бол newbie багт бол is under attack. Chalice-ыг зогсоох хэмжээний magical damage dealer бол байхгүй. За яваар энэ дээр орж ирсэн. За Sand King өлтөөрэ Enchantress-ээр орсон боловч Force Bite-д өөрийгөө гаргачлаа. За эргүүлээд Spin унахад нэлээ орхон болсон. F5 ахаа стантцсан. За өөртөө gank хийх гэж байгаа. Айлын counter энд бол орчлоо. CCNC бол фарма нэлээ алдсан. Dire's middle Сүүлийн tower 2-3 is дайнд under бол attack. Унчлаа. Dire's middle tower. За LGD-ийн давмгаалаа улам баталгаажуулаад дээгүүр нь Radiant's power top аваа tower шахаад is эхэлсэн. under attack. Ами Battle Fury-га давхар цохилтоо авцсан. Radiant structures are fortified. Time to go. Олон талаа ерөөхдөө хөмлүүлчих юм бол newbie-ийн маань map control хийхэд бол нэлээ хэцүү болоод эхэлнэ. Radiant's top tower is under attack. За LGD-ийн rotation доошогоо ирсэн. За тэр Crystal Maiden айлын jungle-аар обцоогоо яваад байна. Maybe баригдчихгүй Dire's дээ. bottom tower is За under attack. амжаа тип битсэн тэгсэн чинь maybe X mark-лаад амжицсан байжээ. За Crystal ямарсан унчлаа. Тоглолтын давуу байдал бол LGD-ийн улам холдуулсаар байна.
Amber Spirit баригдчих үедээ маш урд нэг баадраад үлтээ хэрэглээд татчлаа. За Ами дараагийнхаа айтмаар BKB шивтэлцэн. За LGD-ийн бол late game оруулах сонирхолгүй байгаа юм шиг байна. Early game-ийнхаа нэлээд өндөр давууг бол ашиглаад баатрууд нь аватар аваар шууд тоглолтыг бол mid game-аас нь хэтрүүлэхгүй дуусгахыг гэж бодож байгаа шиг байна. Ямар ч attack speed буюу damage item-нууд бол хоёр дахь айтмаараа void сонгосонгүй шууд аватар дээр shift дарсан байсан. Конка бас Radiance авчиж дахиад аватар шивтэлцэн. За LGD-ийн тоглолт бол ер нь бас иймэрхүү тоглолтууд ажиглагдаад байдаг. Early game маш нэг тоглоод нэлээд их давуу болоод ирэх юм бол шууд аватар аваад тоглолтыг маш эрт одоо дуусгах сонирхолтой байдаг. Challenge-ийн хувьд бас мэдээж инженерээсээ хангалттай зөгтөг болсон байгаа. За энд вау, FI Ogre Mage ганцаараа нэг баатрыг унааж байна. За энэ vacuum дахиад тавьсан. Sandkey-г унцлаа. За map control-ыг бол ер нь бүрэн newbie-гийнх маань алдчихлаа да. За Amber орц марклуулсан. That's exact. This'll come in handy. Radiant's middle Ogre tower ахаад is энэ under CM-тэй attack. таарсан. Бараг ганцаараач CM-ийг унгаачин да. Хажууд нөгөө нь Spin байгаа. За Spin гэхдээ Ogre руу бараг орж ирэхгүй баха. Кристаллыг хипидж яхад нь Visage ямарчсан 2 болжмроо буулгаж ирээд FI станыг зогсоогоод багийнхаа хүнийг бол амьдруулж чадлаа. За Конка бол Void 2-ын аватар боссны дараагаар бол LGD-ийн айлыг талаар нь шууд хүшиж орж ирэх бах. За мэдээж наа нэг Roshan авах орлогыг бол хийж таарна. Void-ийн аватар боссон. За энэ ирчээрөө тоглолт дахиад нэг 10 минут үргэлжлэх юм бол LGD бол эхнийхээ раунд бол хэлбэрхий ялтыг өөрийн болгож авах нь. Void vacuumтай доор хідэн баатар ихийг харж байгаа. Орох гээд байна. Radiant's top tower is Chalice-ийн under дахиад attack. кристаллыг унгаацсан. Dire's structures are fortified. Radiant's top Amber tower руу андуурж has орох юм бол fallen. ард нь 2 спорт нь хараад хүлээгээ зогсож байгаа. За багийнх нь бол харин дээгүүр нь паверын зөхиод эхлэх нь. Radiant's top tower is under attack. Radiant structures are fortified. За Newbie-гийнхэн TP-дээ дээшгээ ирсэн. За доор нэг баатар үлдэх юм бол аймаа шууд ороод vacuum-да зогчно. За LGD Smokelson Newbie-гийнх мэдээж Void-ыг барьж авах сонирхолтой байгаа. За над дээр олон баатар гэдгийг бол ер нь бол Void хийж байгаа. Snake-ing Sand King-ийг Epic Center-ыг хэрглэж яхад нь орж ирээ vacuum-да шууд автораараа дараа зогчлоо. Chalice тэр цаанаас орж ирээд Visage-ийг хэлбэрхаа унгаацсан. За Snake-ing мод руу даагартаад
Арсан TP-дэд налчлаа. За X-Nova бол Pilot-ыг хөөж байгаа. Ogre TP-дэд бууж ирэх нь. За support and dominating гэхээр энэ бол LGD-гийнхэн тоглолтыг тодорхой очих Radiant's нэ. bottom tower is under attack. Ньюби бол тоглолтын хэм маяг нэлээд таарахгүй юу байгаа юм шиг байна да LGD-ийн эсрэг. Уг нь бол бас юу ч хийхгүй биш. Getting better. Юм хийх гээд байна. Gank хийх гээд smoke дараад үзээд байна. Эсрэгээрээ харин тэрийг нь бол LGD-гийнхэн маш урдан уншичаад яг хариу арга хэмжээг нь бэлэн барьчаад байна. За Chades энэ Amber-ыг зохиод өгсөн. Amber Ogre Mage стан дээр маш урдан унчлаа. За дахиад тэр цаана Visage унах нь. Amber-ийн орсон buyback хийсэн. За яваар энэ үлтэй аватартайгаа дарж орж ирээд гурван баатрын голд ороо цохилцсон идэж хангалттай таак байсангүй. За ингэснээр Pilot дай. Жижигээ зарлаж. LGD баг ихнийхээ тоглолтод UB багийг Radiant's bottom barracks Нилээн are хялбархан under attack. байдлаар бол буулгаад авлаа. За 19 мянган голдны зөрүүтэй 25 4 буюу 21 килийн даваатайгаар LGD баг UB багийг ихнийхээ раунд буулгаад авлаа. За энэ тоглолтын MVP-гээр бол Аме Void тодорхой бах. За Charles харин тодорж байна. За маш эрт фармдаад багта маш гоё спейсийг гаргаж өгсөн Баатар бол яхаа аргагүй энэ чинь трес байлаа. За ингээ хоёр дахь тоглолт мэдээж 15 минутанд Week-ийн эхэлнэ. Тэр хооронд хэдүүлээ Miniski Liquid 2-ын тоглолтыг адаа тайлбарлагчтай нь үзчихье. Perfect. Fire, we gets a little bit more life, but Moon's attack follows through the tree line. GH TP's in, but it's a second too late. Maybe with a Fade Bolt level 1, it wouldn't be enough to kill off Moon. And he doesn't have the mana to use both Telekinesis as well as Fade Bolt. That's just really, really big for this lane in mid. First of all, DP is winning a bit by default. Then the Mirana rotates, forces him to buy a salve, and then he still dies. So Weeha is now 700 net worth behind in this mid lane. And Moon looks exposed right now. He's low, but he has his own healing salve and a bracer flying out. Once he gets the kill potential from Liquid, I just don't think it's there in this mid lane. I suppose this is also like the downside. Like GH's rotation really doesn't do much. That's your kill potential you talk about. If he was on like an ES or something like that, it would have been like a harder rotation in that could do something. But Kuro can't rotate off either. He still needs to sit down here with Miracle, giving him the Shadow Word, giving him the life to fight against KP. Yeah. But this is like, that's one lane that's going well for Liquid, at least. Yeah. The bottom lane is going well. Top lane is going probably slightly better than expected, actually. This is a very difficult lane for them. And mid lane is not looking hot at all. But, you know, Mirana roaming, get a kill. That's how it goes. just kind of also interesting to watch a Terrorblade who hasn't really burned Metamorphosis yet. With the creep wave True, behind yeah. him, maybe it's time to actually go for something, but he's gone for Conjure Image as well as Metamorphosis, so he wants to do something with it. He hasn't used it at No. all, right? So mostly what Terrorblade will do is he will Metamorphosis the first creep wave to get guarantee CS. Oh, GH is in trouble. He's okay. Are you sure about that? Is that level 1 Melodic? Yeah, he's okay. I actually, this is close. Okay. 17. 17. It's always 17 with Dota, isn't it? It is. 17%, Yeah, but sorry, huh? Metamorphosis Miracle. Not Yeah, using it. usually you use this on the first creep wave on Terrorblade to secure CS, and then when you want to start pushing the tower, you have it again. But I feel like Miracle didn't use it at all, which is kind of unusual. One of the other really good Terrorblade players that more or less consistently does exactly that is Ramses from VP. You'll always see him use the Metamorphosis first wave and do really well with it. Mind control. Oh, they're gonna go for the it's gonna Mallet hurt. He again. has He's to just TP gonna out. TP away. Yeah, he knew he was gonna die from this. Good call. Long TP though. He's going back to the shrine. Good early game from Mineski so far. They should be feeling pretty good about themselves. All of their cores should be reporting, I'm doing well, my game's good. They want to go again on Weeha. Reggie Potato just needs a little bit more information, but Kuro has now moved himself in towards the mid lane. Since I think they knew Mirana is in here, and because of that, the Terrorblade can be alone bottom for a little bit. Soon,
Miracle is going to transition into that jungle. So I think the reason Kuroki has left him is that Miracle's like, I'm fine here now, you can leave me alone. I'm going to farm this wave, I'm going to go jungle soon, and then somebody else can go take bottom lane. Probably Rubik from GH will go here to get some much needed levels. He's currently sitting on level 3, and you don't want him draining too much XP from mind control because he's already going to be struggling up here to get the experience that he wants. God. Moon's hoping the Ragey Potato stops taking damage. Good sentry ward now from Kuro, so we can get rid of that obs quickly. That's where Mineski's had they had a full duration ward there before. This time around, they won't let it happen. Paralyzing cast still going to hit, but then it doesn't mean the arrow from Reggie Potato will connect. The Spirit Siphon from Moon will do some work with the Crew Swarm. They're just making sure the guard falls down. And then Weeha falls. Mineski really trying to stay on top of him, and this is what they were looking for. Exorcism up, push towards the tower on the catapult wave. Exactly. Very, very textbook and very nice play. Arguably, Weeha should have maybe been a bit more ready for this. There's 2 supports missing. There's, you know, the siege wave is coming. So either Weeha needs to play more defensively, or he needs to have supports there. Rubik could have easily saved him in this instance by being nearby, but they've got kind of troubles a little bit everywhere. So Ragey Potato's also taking a hell of a lot of damage thanks to the Fatal Bonds. Like, GH is going to find him a leap bolt. That doesn't put him up on the hillside. Fate Bolt has to actually burn any kind of consumables. And is there another leap? That's TP away to safety. And Kuro, the damage output, it won't be enough. Nice bottle usage. Ooh. Close. Very close. They do defend their mid tower though, Liquid. They allocate a lot of resources for it, but it is the right choice. You don't want to lose this mid tower to DP's first siege creep wave, so they hold it. It took half the HP and damage, but now Exorcism is over and they can kind of reset and calm down a little bit. Ember got level 6, so he's a much harder gank, and as expected, Terrorblade is now in the jungle, and somebody's got to go bottom. I don't think you just leave this lane completely empty right now. There's too much experience just flat out going to waste. KP feels no pressure. He's just going ahead of Midas first as well. Oh, GH doesn't have TP. Oh, they're going to send the Warlock down there to sit. Is that enough? Like, KP will be happy to dive that. Arrow's going to fly forward. Ninja Boogie's going to move around the back. They don't have a creep wave. That's the only thing that's holding him back. I like the Midas idea from KP here. It's pretty common on Core Ogre to go for it. If you're having a good game and you go Midas, it just amplifies you so much. With the multicast Midas, you can start getting these aura items at really good timings. And usually when you see other heroes with their like payoff timings, when it gets graphed out how long it takes to get the payoff on Midas, Ogre just gets it, you know, 75% faster. They're after Kuro again. Maldek is able to connect. Now be a very dead Kuro, even with the Shadow Word. The leap forward from Reggie Potato. Maybe actually with stick charges, Kuro can survive through this. He's fine. Potato wants to stay on the back of it. Kuro, leap forward, Starfall. He's trying to just juke him out. Now with the Stampede, Kuro's able to do it. GH will arrive to help with Weeha to find the kill on Reggie Potato, who really wanted that. Nico's now getting pressured by the Terrorblade. Oh, they've got DP. They know there's no Stampede. And my control wants to TP out. Oh, just not enough damage. Like, even with the Infest pop. That was close. Yeah, he got out. Good call from Mind Control to TP instantly. Identifying that was the only way he was going to have any chance of surviving that. And he gets out. But even though it's not a kill, still forcing a hero out like this has value. Like, a lot of the times when we talk about this stuff, we're like, okay, he survived, they got nothing out of it. But, yeah, no, sending a core all the way back to base, now he has TP on cooldown for a minute, has to run all the way back up. This still does a lot. See, now that they managed to pull off this play, Ninja Boogie gets wards out. He got scanned, however, so he's trying to do the D-ward before everything. Everything will end up dying as Weeha's in the back line, so Ninja Boogie will go down. But Metamorphosis is burned from Miracle. They need to add some tower pressure on the back of this, but look at KP diving under Kuro. No multicast for him, and maybe he's in trouble with Weeha arriving, and KP's trapped in by the Radiant Creep Wave. A quick ignite, a third TP is now coming in, or a second TP for a third hero. KP still looking to bounce out of this. He'll get the multicast over on the Ember, but GH and Kuro working together. DP's pick him up, throw him down. There's nothing that Moon can really do. He's going to trigger the Exorcism, and now look towards Weeha with the silence. Okay, maybe he can just kill him straight out. The arrow would have slide forward to kill him off anyway. But now DP will do some damage to the tier 1 tower. All this battle happening normally when you're battling over the 10-minute bounty runes. The Kuro in the trees. The runes aren't even picked up out here yet. They're chasing Kuro. Raging Potato doesn't have the stun available. The arrow's on cooldown. And they're using so much time on this Exorcism too. It's actually going to run out before they get to the tower again. That could have absolutely been better
for Mineski. He might still end up getting the tower anyway. There's another siege creep coming in now, and looks like Liquid don't defend, so... Yeah, they're too busy up on the top lane taking, like obviously the tier 1 tower's gone down there. They wanted some harassment in towards mid, but KP's there. But this all seems to be just be buying more time. Radiant's bottom mind tower control. has fallen. Hoping for the denial on the tower, won't happen. Arrow's already been used by Raging Potato, so they don't have the extra stun. Манай тоглолт арай эхлэх болоогүй байна. So both minuses are coming out in the courier at the moment. Түр сонсч. Weeha went in for the Mirana bottom. He might get him here. He used the first leap. Misses the chains. So 2 minuses at 11 minutes for Mineski. And a 4k gold lead. They're really far ahead in this game right now. And Liquid has been in this position countless times with Terrorblade, and they managed to pull out a win, playing around Miracle's first strong timing generally, getting Manta style or sneaking a Roshan as Radiant or whatever it would be. But Liquid's support duo here does not have too much to work with right now. There's not this like amazing steal for Rubik where you're just like, okay, when he gets this spell, they're just gonna find kills non-stop. Warlock is very much a team fight support, not a skirmish support. So unless they can group up and come together, Kuro is in this awkward position in the game where he doesn't feel too impactful. Whereas you look at the supports on the other side, you have a hero with Maledict and Witch Doctor who wants to gank. You have the Mirana arrows that we've seen already have some success. And any pairing of heroes that put together that pose a threat. And that makes a big difference in this game because it means when heroes are missing from the two teams, there's a very big difference in how threatened cores are on the map. The Mineski heroes feel relatively free. You see Ogre's just playing in the middle of the map, standing in the river, the Death Prophet's pushing far down bottom, and at the same time Lifesteal is farming top because they feel like, well, how are they going to kill us, right? Yeah. It's hard to gank these heroes for Liquid with the support duo they have. Now Mind Control is probably going to be in some trouble again. Yeah, they need to hit the arrow though, or else they don't kill Mind Control. They do. And Raging Potato is trying to look for the angle, but Mind Control is always on the southern side of the creep wave. So it's never an easy straight hit for him. But they're just taking over the Liquid jungle. Like, they're forcing Miracle to always be up on this top lane, always in range of Nico, so Moonlight Shadow will let them close the distance. Radiants are scanning. But he's still hit the arrow, Mind Control feels it. I think he saw the Ogre get Moonlit in the mid lane. Arrow. Oh, he arrowed a creep. All right. I just heard the sound. I was like, okay, here it comes. Yeah. Nope. Yes. Jumping around. Where? Oh, if they get backstab mid here, this could be really dangerous. Oh, the smoke instantly fails. breaks from Team Liquid. Sentry ward's being planted. Weeha, he's going to find his first target over towards the Mirana. Leap away, gets a double leap, and the rocket really only hit over on Moon. 3 leaps used by Raging Potato, turns for the arrow, connects over on Weeha. Paralyzing Cast from Jabuki helps set it up, but they really want to get both these kills. The Spirit Jump forward, not even required. GH already got him with the Fade Bolt. And then Jabuki will go down too. So 2 quick kills for Team Liquid, but both of them going into the supports. Considering how scary that must have been for them with their vision when they popped the smoke and it instantly broke, I think you'll take that. That could have gone so bad if they didn't find the Mirana out there and open the fight that way. It still feels rough though. Like you're running a Lifesteal who's already got Hand of Midas. He's working in towards the Radiant, so his team fight will be ready later on. But it's such an early Hand of Midas on a multicasting Ogre. Like. Yep. Like, the net worth of KP can just skyrocket so quickly, and this Exorcism allows Mineski to keep the pressure up. GH does steal it. It's not always the greatest thing to steal, however, because it means GH has to get pretty close. Oh, they'll back up. Harassment, force rotations, and then, yeah, move top. Not sure they're completely giving up on this idea just yet. They might come back. Okay, now they're probably not coming back. Actually, it's a smoke from Liquid. They want to come to try and fight up on top lane. They know the Obs was dewatered, but yeah, T1 tower, attempted denial of the tower, won't happen. Moon gets the last hit in. And GH, he wants Raging Potato. They need to keep the control up, and with the Exorcism damage, they'll definitely kill him. While in mid lane, Mind Control a little bit too far forward. Looks like KP was able to get a bit of a chain stun off, working with Moon. And that's a bigger kill. It's the core. Get the Centaur down, only losing a Mirana, and they also got the top tower. Now, GH really wants to get this tower with his Exorcism. There's no glyph available, so if they want to defend, Ogre has to play up aggressively here. And he's kind of cautious about doing it, and they do get the tower. Bounty runs, 2 for 2 it looks like. Nico hasn't taken the other one yet. He feels like there's no way Liquid will go and contest it, and he's absolutely right about it, so he keeps his farm going. And probably Ogre will just waddle down here and take this in a moment. And KP is... 15-minute
with the Midas arcane moves. This is what we talk about. This aura build. Probably going to see him buy the mech into maybe Crimson Guard against Terrorblade. Really good. Pipe also has its merits this game against all the magic damage of Ember and the Fatal Bonds, amplifying all of that magic damage. See what he is favoring right now. I think going straight Greaves is not the play. Although he could remove one Fatal Bond on himself with that, which is also nice. Nothing more. Oh, they found mid. Weehaw caught out. It's like Raging Potato was able to connect on the arrow. Allies disappear. It's that Crypt Swarm for... Yeah, it's Crypt Swarm. Moonlight Shadow's already been triggered as well from Potato. Goro, Sentry Ward is down, so he sees both of them moving. Now KP in behind the tier 1 tower just rotates over the arrow, which is well off target, but it won't matter. Nico's there too. Oh, that was so they'll beat the crap out of this tier 1 tower. TP support is on the way with the fortification. Look, keep the tower up. They'll hit the rock down. Where's the bonds? It now comes out as well. Multicasting, but Life Stealing dies so damn quickly. Moon and KP retreat back out as fast as they can. And Liquid bring everybody to the mid lane. 5 heroes. Yep. They defend their tower though. It did cost them Golem and Metamorphosis for 1 kill. But it's still the right play. You don't drop this tower like this after losing your Rubik. The downside now though is that there's kind of a power play going the other way, right? Now that you don't have Golem or Metamorphosis, your lineup's actually relatively weak for a while. So yes, you defended your tower, but did you actually defend your tower? Or is it still gonna fall in? Let's go. Өөрсдийнхөө тоглолт руу орё доо. Хоолоо дайжгүй. Newbies turn to ban. Өнөөдөр нэг олон тоглолт тайлбарлаж чадахгүй хаа. Өнөөдөр миний эхнэрийн төрсөн өдөр. Very competitive game one, Lacoste. Not at all. One of the most one-sided games that you and me casted together. Yeah, we. Өнөөдөр нэг оройтхгүй явнаа эндээс. 4:30 тоглолтыг тайлбарлаж амжих нь үгүй юу? Одоо яарсан бид нэр Newbie PSG LGD 2 багийн тоглолтыг бол тайлбартаар үзэж байгаа тий. За хоёр дахь тоглолт LGD бол эхнийхээ геймийг бол нэлээд хялбархан өөрийн болгосон. За хоёр баг Баатар сонголтонд орсон. Newbie-гээс Shadow Demon Enchantress 2-ыг дахиад бандлаа. За өмнөх тоглолтод бол Chalice Enchantress бол үнэхээр early game-ийн бол босс байж чадсан. За LGD харин Ayo Mirana гэж юм. За Mirana-гаар Newbie нэлээ их бэлтгэл хийсэн бол л да судалгаа сайн хийсэн баг. Mirana-г нь бол харсан өгөхгүй гэд Newbie-гийн 10 seconds remaining. авах боломжтой баатруудаас бол LGD бандаж байна. 5 seconds remaining. Newbies turn to ban. За LGD дахиад Beast Master бандаж. Одоо лайв шоуд явж байхад саундыг авч болохгүй хаа. Лайваа заавал тасал зогсоож иж 10 seconds remaining. Like, share, follow-ийн саунд нөгөө alert box-ныхаа саундыг бол 5 seconds remaining. disable хийх бах. Одоо settings өөрчилж болохгүй. Гэр яах вэ? Гайгүй. PSG LGDs turn to pick. За Newbie Chain-ыг бандчлаа. За LGD-гийн эхний сонгол. Би сонголтоор шууд offlaner hero-га авч бас магадгүй. За эсвэл position 5 авах бах. Ten seconds remaining. 5 seconds remaining. Newbies turn to pick. Elder Titan. За эхнийхээ сонголтоор Elder Titan. Боёо position 4 дээр тоглох F5 Баатар гараад ирэх шиг боллоо доо. Elder Titan-ы хувьд бол Elder Titan-ы хувьд бол нэлээд одоо импактыг үзүүлдэг залангуй defensive талдаа бол маш өндөр импакт үзүүлэхээр Newbies turn to pick. PSG LGDs. Gyrocopter. Liquid-ийн тоглолтыг Twitch руу ороод гадаад кастертай нь үзэж болно. Twitch дээр
явж байгаа. Монгол тайлбарлагчтай үзье гэвэл манай Монголын бусад Dota 2-ыг тайлбарлаж байгаа стример залуусын маань тайлбартаагаар үзэх боломжтой баха. Манай пэйж бол 10 seconds remaining. Newbie LGD 2-ийн 2 тоглолтыг бол бүрэн тайлбарлаж сая break time-ийн үеэр Liquid-ийг төр гаргаж ийлаа. PSG LGD. The sack. За Newbie-гийн 2 сонголт нь Ogre Mage Gyro гэсэн. За Gyro-ор бол яваар position 1 дээрээ тоглох болов. Ogre-ыг бол мэдээж альж байрлалд аваа явж болно. Сүүлийн үед бол хүмүүс Ogre багууд маань офлайн байрлал тоглоод байгаа тийм. За эсрэгээрээ LGD-гээс 2 дахь сонголт нь Leshrac гараад ирж байгаа юм байна. 5 seconds remaining. Ами өөрөө авч болж гин, maybe авч болж гин. За яаж л яаж болж гин. Leshrac-аар гол нь Turn to ban. position 1 дээр бас тоглоод байгаа харагдсан. What the heck? Дахиад орохоос. Newbies turn to ban. LGD-гийн бан 4 дахь бан өөрөөсөө Конкагаар тоглохгүй гэж үзээд Конкагаа бол шүү бандчлаа. PSG LGD's turn to ban. Ten seconds remaining. 5 seconds remaining. Newbies turn to ban. Ten seconds remaining. 5 seconds remaining. Newbies turn to pick. PSG LGD. Crystal Maiden. За Newbie. Crystal Maiden 3 дахь сонголтоороо хийсэн. За Alchemist Warlock 2-ыг бол бандсан байна. 5 seconds За remaining. LGD бол Visage-ыг 5 дахь бангаараа бандсан. За 3 дахь Newbies сонголт turn to pick. Rubik. За classic Rubik үзгэндээ FI-ийн Rubik. FI-ийн Rubik X Nova-гийн Elder Titan үзгэн. 10 seconds remaining. 5 seconds remaining. За Аягүй Gyro
тэр carry их юм бол да Newbie-ийн зүгээс. За Aya-та болохоор Даниг бол initiative бүх юмыг бол Aya-та Jaira бол хийж эхлүүлж болно. Нилээ mobile алдаа хаана дайм болно, хаана gank хэрэгтэй байна. Aya-тайгаа хамт буугаад байх боломжтой байсан. LGD-ээр Aya-гийн хамгийн ихнийхээ сонголт бандцсан байгаа. Dota2 TI9 үеэр шууд амжилттай маань бүх зүйлээр хангаж байгаа Love Entertainment Center powered by Love Invoker. Wow. Nice. Cool. За CCNC-гийн Invoker-ыг үзэх нэ. За NA бүстэй бол CCNC бол mid lane-руудын нэг байгаа. За хятадын багийн эсрэг харин Invoker-оор хэрхэн давуулах вэ гэдэг харцгаая. 10 seconds remaining. UB одоо өмнө нь хятадын баг байсан. Хятад organization. Гэхдээ одоогийн roster нь бол X Forward Gaming буюу NA бүсэд тоглож исэн. Roster-ыг шууд өөрийн нэр дээрээ TI Newbie оруулж байгаа. Broadus ерөнхийдөө багтаа олсон гэж болно. TI-ээр. За энэ TI-д хэр амжилттай явахаас шалтгаалаад Newbie баг X Forward Gaming багийн 5-6 залуутай бол гэрээгээ сонгох үгүй шийдэх бах. Тэр ч утгаараа Newbie-гийн одоогийн энэ roster тоглож байгаа залуучууд хамгийн одоо карьерийнхаа оргил үеийн тоглолтуудыг гарах баха гэж бодож байна. Newbies turn to ban. LGD-гийн дөрөвдөх pick. Tower Warrunner. Jamban. Хоёр баг 6 дахь бангуудаа эзгэн. 10 seconds remaining. 5 seconds remaining. NTI үеэр ер нь бол Ogre, Gyro, Shrek гэсэн ер нь баатрууд бол нэлээ их авахдах юм шиг байна да. Тэдэнд олон дээр харчлаа. PSG LGD's turn to ban. За Newbie-гийн 6 дахь бан Lifestealer-ыг бандсан. LGD-гийн 6 дахь бан харцгаая. За мэдээж offlaner hero бандах бах. Newbie бол offlane-д явах баатраа сонгоогүй байна. За магадгүй Ogre-ыг offlane гэж сонгосон болох юм. Тэгвэл 5 дахь сонголтын дээр бол спорт сонгохгүй баха. Хамгийн эрэхтэй 10 seconds remaining. байгаа баатраа offlane дээр сонгох болов гэж бодож байна. 5 seconds remaining. PSG LGD's turn to pick. За өвдийг бандсандаа LGD айл Invoker-оор нь support явах болов уу гэж бодсон юм болов. Арц айлын mid lane авах баатрыг бандчлаа. Мөн өөртөө хамгийн их төвөг саад учруулах баатраар бол өвдийг LGD сонгосон. 10 seconds remaining. 5 seconds remaining. Newbies turn to pick. Faceless Void. Wow. Yeah, LGD. Void сонгосон. Амигийн ахаад Void-ыг үзгэн. За maybe бол Shrek-аар мэддэг тоглох нь. За Chalice Centaur. FY Rubik. X Nova Elder Titan гэсэн баатруудыг сонгож авах шиг байна. 10 seconds remaining.
За Newbie-гийн 5 дахь сонголтоор бас баатруудын роль нь 5 тодорхойлох seconds байна. remaining. Man stands Choose ready. your hero. За Newbie яваар спин сонгочлоо. CCNC вау. За Newbie-гийн роль чинь нэлээд сонирн болоо явуулчлаа шүү. Offline дээр Invoker MSS, CCNC Gyrocopter, за offline дахиад Snake King Ogre, за offline Invoker бол supporter тоглох юм байна. Snake King бол offline дээр тоглосон. За Pilot-аа бол дахиад Crystal Maiden авсан. За LGD бол яг таамагласнаар бол Amy Void, Chalice Centaur, FY Rubik, Somnus, Shrek, X Nova, Entertainment. За ингээд 2 дахь өдрийн group stage-ийн тоглолтынхаа 2 дахь тоглолтоор Newbie versus PSG LGD гэсэн хоёр багийн тоглолт эхлэхэд бэлэн болж байгаа юм байна. За Newbie-гийн шин зүйл байж таараа мэдээж. За гэртээ бэлдсэн гэрийн даалгавар байж болно. За ямар ч байсан маш сонин hero pool-тэйгэр Newbie баг маань 2 дахь тоглолтод бас ад сорсон гэж хэлж болохоор баатруудыг сонгоод LGD-гийн эсрэг болоход бэлэн болж байна. За хамгийн залуу тоглогч нь бол тайлж мэдэхгүй байна. Хамгийн ахмад тоглогчдоос бол мэдээж Poppy 29 настай санагдаж байна. Poppy дэргүүтээ ер нь бол Dota-гийн ертөнцид бол үн удаан жил байгаа тоглогчд бол тэгж ахмад тоглогчдын тоонд байгаа. Залуу тоглогчдыг бол ч мэдэхгүй нэ. Prepare for battle. Ян Newbie шууд mid lane рүү яваад гисэн. За LGD бас mid рүү дөрүүлээ. За голд төрүүлж war зоох орлого хийсэн баатар дээр нь орох гээд байна. За LGD-гийн гараад ирсэн Charles-ыг стандад авсан. CCNC stand авсан. Pilot-а Nova-дад удаашруулсан. За Gyro-гийн Rocket ирээд Centaur-ыг унгаачлаа. CCNC-ийн дунж болохгүй амьд үлчих хэрэгтэй. Яваар дахиад ороод ирсэн. Elder Titan-ийн итерхий урагшаа ирээд Tower-т нилээ зохиулаад килээ уваачлаа. За Ами хойшоо наалж амтсан. За чи яг хоорондоо ярьсан юм шиг хоёр баг хоорондоо mid lane-д таарад маш урдан богино хэмжээний дайныг бол хийгээд авлаа. За Newbie 2 kill энэ дундаас сулгаад авсан. Яг ярьж тохирсон юм шиг хоёр баг хоёлаа голдоо ирж байгаа. Яхан ан заавалцлаа. The battle begins. За Newbie-гийн bounty рууны давмгаалтай 3 руунийг бол авчлаа. Support Invoker-ыг л ойр ойрхон харах гээд байна да. За LGD-гийн Дэйнүүд бол 2-1-2 гэсэн ролоор Дэйнээр яваад эхэлсэн. За Newbie бас модel 2-1-2. За short cold snap дараад X Nova-г зохиод эхэлсэн. Ами Invoker-ыг зогсож байгаа. No. Дахиад 3 секундын дараа cold snap уншин X Nova болгоомжтой авахгүй бол маш бага амттай болцсон. За фласк дараад ямар ч аймаа гүд авлаа. Амиг юм зэрэгт нь ойртолохгүйгээд Ogre Ogre 2 бол ойрт хорон зохиод байна. За early game буюу Lane-дэ LGD-гийнхэн алгуурхан давмгаалыг авах юм бол бас тоглолтыг яг өмнөх раунд шиг дуусгах болно.
It is denied. За дээр дахиад X таваг өгөөд хэлсэн. Гэ багамтай. Харж нөхөхөөс өөр бараг аргагүй болж байгаа шүү да. Тэргээ нилээ шахацсан. Аамид бол фарм их нилээн одоо чигтай нөхцөл үүсчлээ. Аами өсөрж орж ирээд энэ Walker-ыг хэдэд зохиод хааш нь Reaper-сэн ямарсан холдуулсан. X Nova сөүл нэрсэн нэлээ өндөр дэмэжээр зохино. 100 орчим дэмэжээр зохиод байна. За Cold Snap орж ирсэн. EMP-гээ тавьж амтсангүй. За Snake-ийг стантж болтож ороод бодоод эргэж харсан. Invoker онцлаа. Цай маш их сөүл ирэх шиг боллоо. 100 дэмэжээр л амнаас нь хороогоод байлаа. X Nova нэг асалж өгчөөд ер нь бол харж амиа нөхөх баха. X Nova төр төлөвөө явсан. Додлайнд бол 29-2 идэж нэлээд сейф харамдж байгаа. Void-ийг тэр дундаа Аамиг ингэж free farm дуулж болохгүй дээ. Regeneration! Аами бол ер нь бол free farm-дж байгаа. X Nova бол харин ажиллаа сайн хийж гин гэсэн үг. Багийнхан carry-г free farm дуулаад өөрөө хоёр баатартай тулаад унахгүй байгаад байна. X Nova бол ажиллаа бол маш сайн хийж байна. Орвай. Дахиад Cold Snap бөгөөд X Nova-г зогсон. Тэр нь Elder Titan-тай биш, Void-тай л зурлтвал гөр болов. Void-ийн хооронд creep аваад network-а нэвчээр байгаа. CCNC Gyro-гоор mid-lane явсан. Маш сонин хөлбөр байна. За дасгалжуулагчаар мэдээж 2015 онд EG багтай хамт TI-д төрүүлж байсан, EG сөргсөн. AUI 2000 гэдэг дасгалжуулагчид хийж байгаа. Ор орцсныг. За 5 минутын рүүнийг харин алдчихлаа. Энд кристаллын маш хэрэгтэй об байсан. CCNC-д голд вард байхгүй. За саяны вардаар бол ядаж дээдлийнхаа рүүнийг контролдод байх боломжтой болж байна. Dire's bottom tower is under attack. Хайлайтай маш хоёр гоё обыг багийнхаа зоогоод өгсөн. Яваар бол доор нэг эсрэг нэг явах боломжтой. Фармыг бол ирлэгэндээ хийчих шиг боллоо. Radiant structures are fortified. За X Nova дээр скил шахаар ороод ирсэн. X Nova маш урдан унлаа. Цаамнаас бол аврах ямарч бодлоосонгүй. FI
жижиг кампын блоксон observer Charles нэлээд space үүсгэж өгнө. За нүүбигийнх нь дээгүүрээ. Map-ийнхаа ер нь дээгүүр бол map control-ыг бүрэн хийсэн. 4 ward нүүбигийн зүгээс. LGD бол 3 ward заасан. Бас дээрээ 2 ward-аа ерөнхийдөө map control-ыг хийцэн байгаа 2 ward-аар. За энд за open дээр Invoker Crystal 2 smoke дарчлаа да. Radiant are scanning. Support Invoker бол үнэхээр санаа харагдчихээн. Dire's middle tower is under attack. Голд яг орж ирэх нь. За энэ ви авсан хэдий ч Ward Center 2 хоёлоо голд байгаа. За CCNC бол мэдээж таврын пүшлээд эхэлсэн. Элдрийн станыг арц өөрөөсөө гаргачлаа. Аугэр бол өөрийгөө харагдаагүй л гэж бодож байгаа ах. Центрийн доорн зооцсон. За голдоо бүр хоёр талд нь гаргаад ов зоогоод өгсөн. Голыг бол бүрэн контролдчлаа LGD. За Charles шууд item сонголтоор хүүд шивтэлсэн байна. Dire's top tower is under attack. Амигийн farm чимээгүй үргэлжилсээр ер нь бол lane дээр бол баг free farm гэсэн гэж болно. Ер нь бол хоёр багийн тоглолтчд бол нэлээд өндөр creep last hit-үүдийг бол хийсэн байна. Дөрөв support creep бол жоохон муутай. Бусад carrier-нд бол бүгд стих минутанд 40-с дээш creep авсан. За Invoker мэдээж сул лайндээ левелээ нэмэх бодолтой байгаа. За Pilot-аа энд баригдлаа хоёр баатар. За Charles стан амжилттай орсон. Шууд дахиад double TP буугаад ирсэн. CCNC энд Centaur-ыг хөөж араас нь Rocket-о тавьсан байгаа. Nova харин маш гоё. Стандарт дайрлалын зогсоогоод авсан. За дээрэс нь Invoker ордерсан. Ямар ч юм Rune нь бол X-Nova хулгаалаад амжсан. Ruby гэнт нэг кил улгаалчлаа. За X-Nova унсангүй. Маш харамсалтай. Regeneration. Асвин бол юм нь бол энийг бол эртнээс мэдээд лейнээс солиод дээшгээ авцсан байсан. За Ами энэ удаа Battle Fury биш Midas дараагийн хайтмар шийдэлсэн байна. Dire are scanning. Denied. За ийм өндөр одоо рейтингтэй байгаа, формтой байгаа багийн эсрэг Invoker-оор supportlно гэдэг бол Newbie-ийн хувьд бол мэдээж нэлээд аз зөрсөн л үйл болчлоо доо. За хэрвээ mid game-да Newbie маань давмгаалтгүй махад ямар ч хол тасрахгүйгээр зэрэгцээд ижил фармтай ороод ирэх юм бол Invoker харин late game дээр нэлээд их ажлыг үргийг гүйцэтгэж магадгүй багтаа. CCNC-ийн фарм бол нэлээд багассан. Хоёр дундаас бол хамгийн сүүлд баг фармыг явж байгаа юм байна. За Свин бол харин багасаа.
Өндөр фармтай. Мэдлэнд бол Shrek Gyro бол Shrek-ийн эсрэг Radiant's top tower farm is under гэдэг бол attack. ирлиг юм дээр угаасаа баг зэргийн хэцүү чанга учраас farm-наас иймэрхүү муу гарч байгаа бах. Void талант дээр ямар ч байсан 12% strength-тэй нэмээд авлаа. Strange нэмээд авсан. Radiant's middle tower is under attack. Void эдээс авчих юм бол farm нь маш хурдан аимшигтай айтем чинь. Radiant's top tower is under attack. За Invoker-ийн байж бол 2 скилийг гаргуулсан учраас Shadows нэлээд урагшаага шахаад BP-ийг бүшлээд эхэлсэн. X-Nova ард нь хараа зогсож байгаа. Map control-ийн үед эргээд LGD-гийнх нь Radiant's bottom map-ийн tower доод is хэсэгт under attack. нэлээд map control хийгээд авсан өөрийнхөө талд. За Newbie бас өөрийнхөө jungle-аар нэлээд олон центри ward заасан байгаа харагдаж байна. Амигийн ингээд фарм бол одоо маш урдан хийгдэнэ. Шот 3-т ороод ирсэн байна Медасаас хойш. Radiant's middle tower is under Maybe attack. салхиа осгоцсон. Хидэнүүдийг хийгдвэл би бүрэн болж байна. Ер нь бол early game дууслаа. Босхтонд өгж байна. Альч коридор ер нь бол задрааг байгаа. За maybe орж ирээ салхитад ямарсан Gyro-г тогтооцсон. Өөрийг нь rockдсан байгаа. Centaur орж ирээд кристаллыг барьсан идэв чи өөрөө Gyro-гоос маш өндөр damage авсан. Ами за зөвхөн Gyro-г vacuum-да зогчлоо. Араас нь entertainment ульт орж ирээд CNC орсон унлаа. Рубик төрөө дахиад буугаад ирсэн. За энэ дайныг бол бүрэн өөрийн болгох сонирхолтой байх шиг байна. Void болгоомжтой байхгүй бол өсөрж амжсангүй яваар double kill. За стан зүрсэн самнусын. Нэг хоёр цогцолох боломж өгсөн болов уу Spin. Гэж араа хоёр цогцод маш өндөр дэмжиг үзүүлэх гэсэн. За даас дараад Invoker баригдсан. За мэдээж EMP-гээ бол торнадотойгоо тавих боломжтой. За FI Structures are fortified. хоёр дахь скил бол болцсон байгаа. Fade Bolt бол маш өндөр дэмэжээр Invoker дээр орсон. За ямар ч LGD бол таны дайны явшуучлаг бол авсан идэж бол 2-3 buyback хийсэн байгаа. Highlight дахиад баригдчихлаа. Dota Tower Radiant's алдсан. bottom tower has fallen. Dire's top За tower LGD яг is энэ under маягаар attack. ингээд жижиг дайнуудаа хүний давуу үсгээд өөрийн болгоод байх юм бол mid game-да бол тоглолтыг бүрэн дуусгах боломжтой байна. За Void энэ дээр үндсэн damage dealer-ийнхаа үүрэг болох attack speed болон damage нэмэлтүүдээ сонгоод эхэлсэн байна. За ямар ч сан shiftlсэн item нь бол Jolnor shiftlсэн байна. LGD-гийнхэн айлын jungle-аар map-ыг контролдод ороод ирсэн. Dota-ийн tower нь унтсан учраас доошогоо бол тэ харахгүй болчлоо. Radiant's bottom tower is under attack. За энэ дайн дээр Void-ыг бол зүгээр алхуулж оруулж ирээд vacuum дуулсан. CCNC-нд X-Nova-та таарсан. Invoker-ийн салхи EMP 2 бол зүртсэн. За Centaur орж ирээд double stun. Has fallen.
Mayday! Mayday! 1,000 of your kind have fallen before. Highlight-а унахаас өмнө үлтээ хэрэглээд хамгийн өндөр дэмэж Radiant үзүүлсэн. structures За are гол void fortified. тэр спинийг барьж аваад Radiant's зогсож байгаа bottom харагдаж байна. tower is under attack. Radiant's bottom tower has fallen. Ахиад Dota level 2 таврын LGD-гийнхаа өрийн болгоод авсан. За 3000 голд 6 киллний даваатайгаар тоглолтыг бол бид гамаас өрийн болгоод өдөртөд эхэллээ. Radiant's bottom tower is under attack. LGD-гийн хувьд бол мэдээж энэ жил бол авраг авна гэсэн бэлтгэлтэй сэтгэл зүйтэй бол орж ирсэн ах учиртай. Radiant's top tower is under attack. Эрлиг ямаа шууд аваад дараагийнхаа айтмаар бол аватар шифтлээд байгаа шүү дээ LGD. Gyro Swinтэй Invoker-тэй бол мэдээж late game тоглохыг бол үзэхгүй байгаа LGD. Комбонууд нь зүрх юм уу эсвэл тайминг нь алдаад баатар үлдээх юм бол newbie-гийн баатрууд бол яни бүрийн ялах боломжтой late game баатрууд байгаа. За Invoker ямар ч Arn авцсан. Arn Vessel болох гэж байгаа юм байна. За түүний дараагаар мэдээж дайнуудтай ялаад ирэх юм бол шууд Aganum Scepter авах бах. За Invoker тэнд ласт дараад баригдсан. Ажигтаад ямар ч хоёр баатрыг ардаа үлдээж чадсан. X наваа доошогоо явцсан байгаа. Maybe X наваа хэлээ Gyro гонгачлаа. За Invoker бас Amazon X-Nova-гийн стан арай орж чадсан гоо. За Swin бол аимшигтай фармдж байгаа. Багийнхаа мэдээж одтгэл найдвар учраас бол өндөр айтемтай том айтемуудтай гарч ирэх юм бол дайныг бол өөрийн болох боломжтой. Ямар ч аватараа шууд шивдэлсэн. За шууд дайн донд бол рагд жорох шаардлагагүй аватар дараад гүйж орж цогхох нь юм. Time is money. That should help. Illusion. Walker ахаад Ghost Wall гээд арцсан явж байгаа. X-Nova ямар ч Ice Wall-ыг гээд Cold Snap дараад өгөө хөөж байгаа. За яваар гүйж орж ирээд X-Nova гунаа. Charlie сажууд нөөжсэн. Аватараа маш гоё амжилттай урдан дарж амжлаа. Charlie-с бас дахиад унах боломжтой. Rubik-ийн орж исэн. Shrine-ийнхаа өндөрлөг дээр гараад ирсэн. Ахаад яваар Swin-ийг Centaur-ыг нэлээд багаантай Centaur харсан унах нь Ame 2 баатрыг стант за мэдээж F5 бүх скилээ энэ хооронд Swin дээр шахаад өгөх боломжтой. Maybe бас орж ирсэн. За яваар дахиад үлтэн уншсан байгаа. CCNC Samnus-ыг Rock-то өгөөд хөөчлөө. За яваар хойно. God Strength-тэй дарж байгаа харагдаж байна. За энэ Void одоо X-Nova 2-ыг барих боломжтой. Ганцхан зөх боломж. За энэ Walker маш гоё турнууд дахиад X-Nova дээр орсон. Highlight-а энэ дэнэс double kill хийж байна. За маш чухал дайныг Newbie-гийнхаа өөрийн болгоод авсан. LGD бол хит давмгаалтай болж исэн. За тэр мини map дээр харж байгаа Observer Ward-ны хувьд бол LGD нэлээд агрессив хоёр ward-ыг зооцсон байна. Нэгийн jungle-т нэгийг high ground дээр наргаа зоочжээ.
Late game орох юм бол LGD нилээ өвгүтнэ. Тэрийг мэдж байгаа учраас эргээд тоглолтынхаа давыг авах жижиг дайнуудыг бол одоо хийгээд эхлэх байх. Regeneration. Maybe ямарсан Bloodstone-тай болсон. Эсвийн саяны гоё дайны дараагаар Plague Dagger зэн байна. Одоо initiate-ийг өөрөө ч эхлүүлж болох боломжтой болсон. Хамгийн гол нь Centaur-ын станыг л зөрүүлж гарах хэрэгтэй. Нэг бол амжиж аватараа дарах хэрэгтэй. Centaur нэг стандад өгөх юм бол эсвийн бол Circo унана. Таньюби оруулаа смок дараа англ айлын jungle руу орхон дээ. LGD энийг мэдчихэд маш урдан хошоо татсан. Эсэргээр LGD-гээс айлын jungle-аар хоёр баатар нь явж байгаа. Invoker Void-ыг ямарсан багийнхандаа илрүүлээд төгсөн. Багийнх нь бол rotation хийхэд бол нэлээд хоол зайтай байна. Charles-ыг энд барихан дээ. Rubik рүүлээ барих гэсэн. Одоо унчлаа. Тэр оронд л Shrek доогуур нь Did push-игээд Power нэлээд ойртоод ирсэн. За хойшоо татчихлаа. Highlight-аа бол барьж амжихгүй байх. All snaking. X-наваг дахиад унгааж байна. Тоглолт ер нь тэнцээд эхэллээ. Хоёр тоглогчийг унгаагаад шууд Рошан татсан. Даами Рошан дээр орох нь харцгаая. Маш урд Рошан уусан. CCNC ийц авт. За энэ дээр Void Chad-с орж ирээд хоёр double ста 8-ыг хараа зогсоод байна. За хоёр баатар дээр маш гоё вакуумыг зоосон. CCNC-аар нэлээд өндөр дэмэж үзүүлсэн идэж хоёр тоглогч алдчихлаа. Даамигийн маш гоё вакуум байлаа. Charles за энэ сая дивсгээ зангацсан. Уг нь бол харахгүй дивсэн бол орчгоор орсон. Бүр баталгаатай дивсэлтэй гэсэн. За ийч сонсон. За Invoker эндээс орсон торнадо хийж өгөөд хүнээ аврахыг хичээх ба. Шууд байлцж байгаа юм байна. За Swin buyback гэдэг төрөд ирсэн. Ааме ямар ч манаагүй болцсон. Тогтох боломжгүй. За одоо шууд right click хийгээд хосор боломжгүй болчиход байна. За манага дараа дамжчихлаа. Magic stick дараад нэлээд өндөр манаатай болсон. Ахиа болт ороод ирсэн. LGD-ийн бүгдээрээ төрсөн учраас Юбигийн 3 залуу хоошоо татчихлаа. Сая Аамыг алах гэж чичирсэнгөө. 3 дахь айтмаараа BKB шивдэлсэн байна. Дахиад дээр Devil-ийг Tower дээрээ 5-5 дайм болгон дээ. Jolner Void авцсан attack speed бол нэлээд өндөр байгаа. Radiant's top tower is under attack.
LGD-ийн аль жанглаар ороод ирсэн. Crystal Maiden баригдсан. Салхич өгсөн хэдий шүнээ бол аварч чадахгүй. Lightning strike. Эргээд LGD-ийн тоглолтынхаа илүү даваг бол жоохон холдуулаад эхэллээ. Амигийн аватар босох юм бол януудыг бол маш урд игээд явах хаа LGD. Чарльз нэлээд өндөр айтемтай болсон байна. Тэгээд том айтемууд харагдчихсэн. Том хүүд Lotus Orb дагертай явж исэн. За Свин буюу яваар маань өөртөө space гаргаад аль болох фармаа алдахгүй байхыг хичээгээд байна. Дахиад LGD-ийн дээр level 1 tower-ыг авах гэж оролдох нь. Бүр shrine руу гарч ирсэн дайм байж болно. Pilot-а дахиад баригдсан. За амьдрах боломжгүй. Тэтлээ бол өгөхөөсөр аргагүй боллоо доо. Radiant's top tower is under Нүбигийн attack. тэр орнд мэдээж айлах Radiant push хийх structures бодно. are fortified. Radiant's top tower has fallen. Radiant's top tower is under attack. Dire's middle tower is under Бүр attack. цаашаагаад Radiant яваад level structures 2-ийн are tower-ыг fortified. LGD-ийг хаавж байна. Radiant's top tower has Самнас fallen. maybe-гоор бейтлэл дан яв үргэлжлэх гээд байна. Араас нь Чарльз орж ирэн. За Ами бол бүр сүүл харж агаад Radiant's top яг tower is under унаах attack. хэвээр баатар дээр бол орж иж вакуум зул заахан тодорхой. FI-ийн Aghanim Scepter босчих юм бол дагертай цэнхэртэй Rubik бол жинхэнэ тоглолтыг бол эргүүлэндээ. Багаар холдоод эхэллээ. 5000 голны зрүү 8000 килийн зрүүтэй LGD тоглолтыг дамгаалж байгаа. За энэ дээр хожих юм бол 2 тиг гэсэн харьцаатаагаар Newbie болгож авсаар багтаа эрэгтэй 2 оног бол авчирна. Айсвин Самнас дээр орсон боловч Самнас аватараа дарцсан. Ами Void руу шууд орж ирсэн. За мэдээж одоо Ikeben дуусна. Ами бол зүгээр шууд Swinтэй цохилцоод эхэллээ. Яа, зайсви эргэж хараад 2 зогссон Void-ыг. I'm burning up. Дахиад ард нь кристалл унчлаа. За гэхдээ ер нь бол Newbie дашигтай дан болсон. Айлын үндсэн carrier-ыг унгаацсан. Where's my pension? Radiant are scanning. Allah Shrek. Жайрог барайд авсан. За хоёлоо маш бага амттай болсон. Invoking Shrek орж ирсэн хэдий чи Exortor өгж байгаа учраас маш бага дэмж үзүүлсэн. Харин яваар араас нь өсөрж орж ирээд тэгээ Shrek-ийг унгаачлаа. За Charles-д баригдах нь Rocket очиж байгаа. За Rubik-ийн X Nova-г хамгаалаад, за Centaur-ыг хамгаалаад өөрөө оронд 8 өгчлөө. Dire's bottom tower is under attack. Dire's structures are fortified. Dire's bottom tower has fallen. За дайндууд хамгийн их станыг хийгээд байгаа. Ogre-ыг бас LGD-ийн фокуслохгүй бол Ogre яг хэрэгтэй үед нь чухал нэг нь стандж өгөөд байна.
How'd that happen? What the? How'd that happen? Pilot-а ваардалж явж байгаа дахиад баригдчих үү те. Рошаны дан гэж одоо нэг том дан удахгүй болох гээд байна. За late game ер нь бол орхон дээ. Dire's top tower is under attack. Void-ын бол distance авцсан юм. Маш хол өсөрж байна. Нэлээ араас харж байгаа swing дээр орж вакамд нь. Swing-ийн үг нь аватар дууссан байхад орж ирж вакамдах юм бол чих damage дэлгэх ажлыг бол Void гүйцэтгэх гэдэг. За CCNC бол бас айтемжад эхэлсэн. Regeneration. Хоёр баг хойлоо. Нилээн safe farm-уудыг хийгээд өөртөө jungle-аар яваад байна. Одоо мэдээж Void болон Lishrak-ийн buyback-ийг хүлээх байх. Алин jungle руу. Radiant are scanning. Юбигийн хоорхон. 35 минут рүү. That's exact. Radiant's bottom tower is under attack. Рошан гарахад хэдхэн орон үлдсэн. Юбигийнхэн бол Рошанаа хүлээж байгаа. За LGD мэдээж төрүүлж initiate хийхийг хүсэхгүй байх шиг байна. За Рошан төрчлөө. За айли варден дээр Юбигийнхээ ороод аимшигтай хохирол амсах үе дээ. За ямар ч дээр Самнусыг барьж авах гээд. За аватар дарахаас өмнө л Сирэкко алчих юм болов нь боломжтой. Самнус миний хажууд Invoker гэдэг мэдээлэл бол багандаа хэлсэн. Illusion. За даас дадал үзэж байна. Dire's middle tower is under attack. Тэгэр тайг буюу Aghanim Scepter авчижээ. Одоо ингээд late game дээр бол Newbie-ийнх нь нэлээд эвгүй болоод эхэлнэ. Swing бол хангалттай damage dealer хийж байгаа. За Invoker нэлээд magical damage үзүүлнэ. За дээрээс нь маш их spell-үүд байгаа. За Gyro-гийн magical damage бол бас өндөр орж ирнэ. Bloodthorn Swing авсан байна.
LGD Рошан төрснийг мэдсэн. За гол дэр нь бол Рошаныга амар том дайм болох нь бодохгүй. Walker доороос багийнхан дээр ирж байна. Ogre сая Hex авч явж байгаа шиг Solar Crest-тэй Hex-тэй багтаа нийлээ ихтэй юу импактыг бол үзүүлэх нь Dire зэрэг are багтаа. scanning. За LGD-ийн дээгүүрдээ ороод смокло тавлаа орж ирсэн. За high ground дээр маш урдан нибигийн гарахгүй бол байрлалын давуу бол алдчихлаа. За араас нь орж ирнэ гэж бол тооцоолоог байгаа. Таймыг маш шивгүүд зөрчлөөд newbie доошогоо за double damage rune руу яваад гэх шиг боллоо. Double damage! Хаана байгааг бол ер нь бол таамаглах шиг боллоо. Chalice за доор орж ирээд энэ Walker дээр дэрсэн яваар орсон. 6-аар дарсан. За энэ Walker төрсөн. За яваар орж ирээд Big Butter зогч байгаа. Аамэ шууд Wakma тавиад Исвинийг зогц. Гэхдээ хангалттай дэмэж үзүүлэхгүй байна. За аватар нь дуусаад харин Исвин маш урдан унчлаа. За Newbie-ийн бод бүгд buyback хийгээд яна өөрийн болгох нэ. Void унсан. Захиад maybe унчлаа. За энэ дээр бол buyback хийх шаардлагагүй гэж үзэж байгаа. За maybe орсон buyback хийж ийн. Charles ганцаараа орж ирээд Игуатыг унгаагсан боловч баригдчихлаа. За LGD Гуранбаатараа алдсан. Юбигийнх нь бүгд buyback хийсэн хэдий чи орсон. Дайна бол өөрийн болгоод авсан. За Ukraine дараад мэдээж Рушана өөрийн болгоод голоор нь адаж level 2-ыг авах оролдлогыг бол хийх байх. Ogre бол маш сайн айтемсэн байна. Tom Hood, Pipe, Solar Quest, Hex авсан байна. Maybe энэ дунж болохгүй. Аватараа дараа шууд TP-д наасан. Тэм шууд buyback. Roshan has fallen to the radiant. За хоёр багаас хоёр support Ogre, Elder Titan хоёр л buyback та босд нь бүгд buyback-гүй болж байгаа юм байна. За Dire's middle Void tower бол is under attack. gold дутуу. Gold олчих юм бол buyback нь бол байгаа. Chalice-ийг байхгүй учраас голоор нь зохих гэж үзэх байх. Void орсон 10 секундын дараа төрнө. There's only one rogue knight. Regeneration. За бүр доор нь доотлогын level 2 tower-ыг авах гэж As was owed. оролдох юм байна. За доогуур нь Invoker бүшлгээд явсан. За 4000 голдны зөрүүтэй, 5000 голдны зөрүүтэй болоод эхлэв Newbie. Killing давуу бол мэдээж LGD-ийн талд байгаа. 6 killing давуутай. Dire's bottom tower is under attack. CNC. Урдан айтемчих хэрэгтэй байна. За Invoker 20 дахь 15 дахь таалантаараа Forge Spirit авцсан байна. Өөрийнхөө амтныг 2 гаргадаг бол авцсан байгаа гэж байна. Dire's bottom tower has fallen. За тоглогчдоос Void Shrek 2 25 levelтэй LGD-гээс за Newbie-гээс Swin Gyro 2 25 level хүрсэн. 2 core hero-нууд нь л ерөнхийдөө max level болжээ. Dire are scanning. Даами яг vacuum дотроо Swin-ийг аватар дарсан багт нь зохиод бол ямар ч damage үзүүлэхгүй байгаад байна. Тэр Swin-ийн аватарыг дарахаас өмнө юм уу эсвэл дарсныхын дараа орж ирэх юм бол Void бол Swin-ийг бол хангалттай зогсож байгаа. Haste.
Дагуур Ами баригчхүүдээ Нибигийн орж исэн бүгд өөрсдийнхөө жанглаар явж Dire's байгаа. top tower is Walk under авцсан байгаа attack. учраас cast range авцсан байгаа учраас гойд бол асар хоол үсэрж байгаа. Өлтийнхаа дэмэжийг бол Shrug ихсгцэн байна 25 татаалтантаараа. За Spin Ogre стандарт Invoker 20 дахь таалант дээр катализм авчих юм бол nuclear damage-ийг бол үзүүлэх гээд байна. Centaur л ерөнхийдөө танкрад таалантууд авсан, damage таалантууд бол аваагүй. Danube-ийн доогуур нь орох нэ. Gyro ямарч урд орж ирээд ихний скиллүүдийг өөр дээр авч байна. Аватараа дараад орсон. Сатаника бас дараад амжичлаа. За CCNC-нд хэрэггүй үйлчлэчүүдээ ийцээ унгаад босч ирэхдээ аватар сатаника дараад зогсон бол Даниг өөрийн болох боломжтой байсан. За харин унахаас өмнө дараад одоо бол нэлээд сул талдаа олчлаа. Ньюбигийнхэн шууд хоошо татсан. Radiant are scanning. За Rocket бол 25 дахь таалант дээр 3 чаржтайг авцсан. За 3 ширхэг Rocket болгоно. CNC-г аватар нь 6 секунд. За нэг дараад ерөөхдөө аватартай үлдэндээ 5 секундын аватар бол нүд ирмгийн зур хурдан дуусна. Хайлайдай баригдсан. Дамда лэнэ бүшлээд жүүкигээ зугцсан идэж. Аамид баригдчихлаа. Invoker харин 100 item ч байгаа. Daggerтэй, Aghanim Scepterтэй. Тамаар боо whistle авч явжсэн. Invoker-ийн таалантыг тэр нь очроос харж. За энэ хооронд мэдээж LGD-ийн болоор нь шахаад ороод ирлээ. За маш их wave-тэй crypt ирж байгаа. Dire's top tower is under attack. Crystal Maiden buyback байхгүй 30 секундын дараа төрнө. Radiant structures are fortified. Наурсан Glyph Newbie-ийн дараа давсан. Invoker дээгүүр нь цэргийн шахаад байгаа. Dire's top tower is under attack. Invoker TP-дэд ирсэн. Ами үсэрч орох гээд байгаа. Маш ол range-нээс орно. За энэ дээр Ами үсэрч ороод ахиад Swin дээр Radiant's bottom tower has үлдээ хэрэгсэн идэж Swin-д нь Leshrac, Vacuum-д нь Leshrac ороод Invoker-аар нь Catalysma эргэлжлээ. Маш амжилттай хоёр баатрыг Newbie-ийн хоногоогаад авсан. Одоо мэдээ Chase-ийн дээгүүр нь бол орж байгаа цэрэг нь. Invoker дээшгээ явцсан. Chalice дээр буугаад ирж байгаа маань. Deadly Tower унчлаа. За хоёр катализмынхаа нэгэнд нь Allegrity-гаа өгөөд Invoker дээрээс TP-дэд ирсэн баг. Амигийн Void эсрэгээрээ бас өөрийнх нь багт. Тэр өөрийнхөө хүнийг Vacuum-д оруулах юм бол багийнх нь эсрэг үйлдэл болчиход байна. За сая Leshrac Vacuum-д орсон байсан. Invoker Catalysm-аа эргэлээд Leshrac-ыг унгаацсан.
Бүх тоглогчдод buyback байгаа. Эдгээр цөмрөөд ороод ирэх юм бол Shrek buyback хийх баг. Dire's middle tower is under attack. Арцсан голын тааврыг Middle tower Newbie-ийн has fallen. амжилттай авлаа. За Ranged Drax-ийн зохиол гэсэн. Dire's middle barracks has fallen. Shrek голоо өгч байгаа юм шиг байна. Middle barracks are under attack. Chalice-ийн стан дээр Shrek buyback хийгээд тибэж ирнэ. Dire's middle CCNC орж исэн. fallen. Чисээ дараад зохиол ихэлсэн. За голыг нь авчаад хойшоо наалж байгаа юм. За LGD орц нэг лейнээ өгчөөд дараагийн дайн дээр buyback-уудаа хадгалсан. Shrek төрөөд ч энэ дайныг авахгүй гэж үзсэн бол та мэдээж Void-д бол vacuum байхгүй байсан. Өргөжлүүлээд Roshana Newbie-гийнхаа өрөө болгоод эхэллээ. Regeneration. Roshan has fallen to the race. Immortality! Refresher shard-ын Ogre авчлаа. Dire's top shrine is under attack. Хоёр аватарын дээр бол 9 секундийг байгаа юм байна Ogre-ийн аватар. Хоёр аватарын дээр бол маш удаан амьд байна. Dire's top Бахарч өгнө shrine Ogre. has Дээрээс нь fallen. 2x нь 2x нь 2 stand нь. Radiant's bottom shrine is under attack. LGD ингэснээр нэлээ өгөөдөө 13,000 Radiant's bottom зөрүүтэй. shrine has fallen. Тад эхэллээ. Дээгүүрээ бас тавар байхгүй. LGD Smoke-лоо дайлын jungle руу gank хийхээр орлоо. CCNC баригдчих үедээ Chalice Smoke-ны дарагтсан. Sound-аас энд шууд талхитад авсан. Time is money. Өндөрлөг дээрээ гарч иж байлгаж байгаа шиг байна. Invoker Vacuum орж ирээ хоёр баатрыг Vacuum-дад авсан Void. The archives. Invoker-ыг маш урдан унгац. Invoker шууд buyback хийгээд ирчихэ. За, Swin дээр орох хэрэггүй гэдгийг бол багаараа ярилцах шиг боллоо. За, Invoker-ыг төрөнгөө шууд хоошоо татсан. Цаанаас нь Crystal нэг баатрыг суглаад бариад байгаа боломжтой. CCNC-гийн Rocket энэ дээр X-Nova-г стандарт авсан. X-Nova онцлаа. Дахиад Rubik-ийг I was told you were the one. Дор Invoker унгаасан. Deadline маш урдан шахахгүй бол Юбигийн өрөөд ирэн. За X-Nova buyback хийлээ. Сая байрлалын үед бол мэдээж Newbie бол илүү байралтай, даваа байралтай байсан өндөрлөг газар. За LGD-гийнх нь нэлээ удчлаа сая дайнаа эхлүүлэх гээд. Void угсаа маш гоё хоёр баатар дээр өсөрж орж ирсэн. За энэ дээр Catalysm орж ирээд хангалттай дэмжиг үзүүлж чадсангүй CCNC. Structures are fortified. За ийчтэй хэвээр байгаа. LGD-гийнхэн орсон. Fortify хийсэн. За яваар ларж ир араас орж ир зөх хэрэгтэй байна. CCNC-гийн Aegis бол унж болно. За Aegis-ийг унгаасан энд яваар орж ирээд аватараа дараа зогсон. Maybe одоо унах юм бол аюултай. За shot buyback хийсэн. Ямар ч Tower Rax-ийн бол Has fallen. Свин авчлаа. Сатаника дараад крип зөхөд хангалттай амин нөхөж чадсангүй. Свин хоошгоод Свин уусан. За Newbie-гийнхэн бол хоошгоод татчлаа. За Snake-ing Void-ing бааш орохгүй бол амьд үлдэх боломжтой байсан. TP-дэд ямарсан наалтсан. За Swin-д бол buyback байгаа. Дээгүүр нь Range Drax-ын бол авцсан. За Newbie-гийнхэн бол энэ тоглолтондоо бол ялахад бол баг багаар ойрцоор байна. За өдөр болгоо стрим хийдэг юм уу гэмүн хэрдээ асуусан байна. Ер нь бол өдөр болгоо стрим хийж байгаа. Гэхдээ стрим хийгээд эхлэхдээ би PUBG стример хийж байгаа.
TI-ийнхаа үеэр бол ажлынхаа боломжтой цагаар Dota2 TI9 бол тайлбарлаж байна. Монгол улс дэлхий за Монгол улс ч биш ер нь дэлхийн нийтээр бол TI-аар бол амьсгалж байгаа байх гэж бол найдаж байна. Ажлынхаа боломжтой цагаар бол TI9 өөрийнхөө дуртай багууд буюу зарим нэг favorite багийн тоглолтуудыг бол тайлбарлаж байгаа. За Charles энд highlight Radiant's top shrine is under яриад attack. авлаа. Давууга маш урд нь Top нөхөхийг shrine has fallen. хичээгээд LGD-гийнхэн бол лейнүүдэд пүшлээд нэг ганг хийгээд авсан. За Invoker бол доор дахиад сплит хийх гээд байгаа. Ер нь бол PUBG стрим бол main хийдэг. За 3 rockтой энэ void дээр өгчлөө. Яаж байгаа юм бол Radiant дахиад structures are fortified. нэг rocket нь chargeсан. Radiant's middle tower is under attack. За LGD шууд зөрөгтэй голоор нь тавуулаа Radiant's middle байлтыг tower has гэж fallen. үзэх шиг боллоо. Амжилттай. Ямар ч гэсэн Void-ыг хексэдэж Void үсрээд гарцсан. Rax-а алдаагүй. За одоо high ground-аас доош буух юм бол Newbie-гийнхэн өөртөө эвгүй байдалд орно. За buyback байхгүй байгаа шүү дээ. За Rocket-уудаа өгөөд CCNC хөөгөө яваад байна. За Charles-ыг стандарт авсан. За Hex-тэй дөх хэрэгтэй. За Lotus Orb өөртөө өгчлөө. CCNC автараа дараад нилээн aggressive dive хийчлээ дээ. Void харин 2 хүн дээр нь орцсон. Spin унсан. CCNC нилээ эвгүй. Dive хийсэн. Spin төрлөө. Дамигийн triple kill. Crystal бол buyback байхгүй. За Invoker-ийн бас buyback-нд дууссан. Roshan байхгүй. LGD-гийнхаа одоо мэдээж голоор нь дайныг дуусгах гээд орно. За Charles дээд рүүнээс яаж яхад regeneration ал. Sorry. За маш удаа ярьж байгаа учраас ам гэж зуураад байгаа. Reg болоод дарчлаа Charles. Ингэж хэлхээс гэлсэн. Тасаад. Өчигдөр 9 цаг өнөөдөр одоо ингээ 3 цаг орчим бол яриа явж байна. Ruby гол орж ирээд Ogre-ыг шууд өргөөд өгсөн. Spin дээр Void-ыг стандарт зогсон боловч амтсангүй. Гэхдээ Void за маш бага амттай Time Walk хийгээд гараа авчихсан дайнаасаа. Дахиад үргэлжлээ дан орж ирнэ. Invoker хүртлөө 50 секунд. Голоо бол ерөөхдөө Newbie-гийнхэн бол алдаад өгнэ. За back to reach учраас Rax-ууд амиа нэлээ өндөр нөхөд байна. Snake-ийн гуг нь аватараа дараад ороод Hex-тэй дөх юм бол хэрэгтэй байна да. Charles ард Swing-ийг зогсоогоод өгсөн. Аватараа дараад дахиад Void-ийг стандарт өгсөн. Multicast 4x орчлоо. Invoker 10 секундын дараа төрхөн. Эргээд LGD-гийнхэн 6000 голдны даваатай болоод эхэлж байна. За энэ жилийн TI9 үеэр багууд бол нэлээд одоо group stage-ийн тоглолтуудыг аш холбогдол өгч date game-уудыг бол нэлээд гаргаад байна те. Invisibility. Gold for my forge. Charles бол данууд дээр хэрэгтэй үед маш гоё стануудыг бол багтаа хийж өгöd байгаа. Гол дуудлага ирлээ.
Double damage! Roshan has fallen to the dark. Eternity. Bounty As for desecrated. illusion. As was owed. Wicked soul. And we can meet face to face. Radiant's top tower is under attack. Radiant structures are fortified. Okay. Radiant's top tower has fallen. Radiant's top barracks are under attack. Calculation, all knowledge is paralyzed. Dire's bottom tower is under attack. Dire's bottom tower is under attack. Monster kill! Scour. Well, that'll learn ya! Tormented? I must have stepped on something. Thought you could fool us, didn't ya? Invisibility. I will put you to good use.
Sorry guys, sorry. Маш чухал дуудлага гадаадаас орж ирээд сая мика хаачлаа. Sorry манаха. Энэ хооронд нэлээд том дайнууд болоод ихэлсэн. LGD голыг авцсан. Дээгүүрээ бас Miller vaccine аваад тэнцүүлээд ихэллээ. Network-ийн зөрөөг 16,000 болгоод ихэлсэн. За 3 баатар нь унтсан байгаа. Гэхдээ бүгдээрээ buyback and ready байгаа. Challenge орсон buyback хийсэн. Маш чухал дуудлага гадаадаас орж ирээд яхаа аргагүй яалтчгүй микэ ачлаа шүү саруулсаа. Sorry. Dire's structures are fortified. За Rubik buyback хийсэн. Амен дээр Gyro дээр шууд vacuum-да зогцсон. Gyro онсон. Swin бол мэдээж Void руу focus. За Void унцлаа. За шууд buyback хийгээд ороод ирчихин. За AGD-ийн энэ дан дээр бол тоглолтыг дуусгахаар шийдвэрсэн. Swin Сатаника дараад 2 зогсон харамсалтай нь ганцаараа дэмэж үзүүлж чадахгүй нэ. Ньюбигийн 2 унсан залуу байбактай бус тоглогч нь байбак байхгүй учраас шууд хоошоо татаад хипидэд харьцгаачлаа. Yeah. Invisibility. Ньюбигийнхоо одоо хамгаалах хэрэгтэй болж байна. За Амигийн айтем бол болчихжээ. За 6 слотных нь айтем бол болсон. Жолнортой, Monkey-тэй, Butterfly-тай зохино гэдэг бол Butterfly-тай зохино гэдэг бол баг pure damage-ээр бол Void бол нэлээд өндөр damage dealer бол болно. LGD-ийн голоор эхлээд ороод ирсэн. Нилээн ороод Power зохиод эхлэхлээр Rax зохиод эхлэхлээр 2 баатар бол buyback хийгээд дайна эхлүүл. Тэр хооронд мэдээж багийнхан тоглогчтой унахгүй байх хэрэгтэй байна. За Invoker ялангуяа амьд байж ивэл маш их magical damage-ийг дээрээс нь айл dispel-ийг бол хийгээд байгаа. Яг үсрэхээс өмнө Амигийн манаг нилээн багсгаад авсан. Vacuum-ны манаг болчлоо. За Invoker унцсан. Chalice орж ирээ шууд станцсан. За Swin-ийг гаргахгүй бол маш ивгүй болчлаа. За Gyro дөнгөж одоо төрж байгаа. Void хараад манага нөхчөд ороод ирсэн. За шууд одоо үсрэхэд бэлэн. Gyro дээр л үсрэх гээд байна. За Swin-ийг бол vacuum-д зохиод бол шаардлагагүй гэдгийг бол Void ойлгоцсон. Swin бол одоо хангалттай дэмж үзүүлж чадахгүй байгаа. Ами орж ирээ vacuum-дсан. Gyro шууд унах нь. За buyback хийсэн Gyro. Ами ахад рестартер ороод ирсэн. За Swin Gyro 2 нийлээд Void-ыг зодсон. За Void-д buyback байхгүй. За дахиад Chalice buyback байхгүй. За энэ дан дээр Chase-ийг шууд төвийн зохихгүй бол түүлийн боломж Newbie-ийн хувьд ер нь бол за одоо шууд голоор шахаад төвийн авах хэрэгтэй байна. Аль алинд нь buyback байхгүй. За Mega Creeps болох гэдэг Samnus. За энэ дээр Samnus унж болохгүй дээ. За ямар ч сан аватараа дараад хоёр BKB дараад Mega Creeps болгочлаа. За голоор нь одоо маш урдан Newbie-ийнхээ орохгүй бол дараагийн дайнууд дээр бол Mega Creep бол хамгаалж чадахгүй. За энэ бол сүүлийн дайн Newbie-ийн 10 тоглогч 10-ла buyback байхгүй байгаа. Maybe осаа маш чухал шийдвэрийг хийчлээ. За эхлээд аватараа дараад орсон буцгаснаа эргэлзээд refresh-ээ дараад аватараа ахиж дараад a tithe to the impurities. Тэглээ. Ranged Drax-ийн авснаар бол LGD-ийн crit бол мега олж байна. 50 секундэд бол төв зохиж бол хангалттай хэмжиндаа Invoker ирчих хэрэгтэй байна. За яваар шууд яваарчсан үлдээ дараад яга таврыг зохиод эхэлсэн. Давтаар нь байгаа. Dire's middle tower is under attack. Dire's middle tower. Ашууд одоо хоёр carry нь бол автаараа дараа төвийн зогсчих юм байна өө. Бүгд төвийн зогсон. За ингээд Ами болон Chalice нар
buyback гонснаар Newbie-гийнхэн шууд голоор нь ороод сүүлийнхэн дайныг өөрийн болгоод за best of 2 цувралд бол Newbie LGD 2 баг маань 1-1 гэсэн харьцаатайгаар тэнцээг авч хайнад тэнцээд тоглолтыг бол өндөрлүүлж байна. За Newbie бол бас LGD-гээс нэг оноо зулгааж ийн гэдэг бол нэлээд өндөр формтой байгааг бол дахин илэрхийллээ. За одоо энэ дээр жинхэнэ MVP vote дээр бол тэгэлдэж байна. За яваар байх уу? За миний хувьд бол баг Invoker байсан. Invoker үнэхээр дайны контролыг эхнээс нь илүү авч багтаа нэлээд хэдэн үздэгсэн. Би бол Invoker саналаа өглөө. За бусад хүмүүс бол Свинт яваар саналаа өгсөн байна. За яваар ингээд MVP-гээр шалгарч байна. Yeah. Group stage. A group-ийн Newbie бол сайн нэг тэнцээ авцсан. Ингээ 3 оноотой болж байгаа юм байна. 3 оноотой болоод ямар ч байсан группийнхан бол дундаж байранд явж байгаа. LGD харин дахиад нэг тэнцээ аваад 6 оноотой. За Secret бол тоглоагүй байгаа. За ингээд Hiscore-ын дараа эргээд залуусаа. Пауз авах шаардлагатай.